Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт зочид хадагтай ноёдоо. Алтай хайрхны мөнх цагаан ориглоос авраг халимын сэрвэшиг бойрын мөнгөн долгоо хүртэл аралт тэргэнд хотойсон Монгол шарын даваанаас алтан элэс молцголсон овон ингиний ус хүртэл уужрын цэлийсэн эхн нутгийн хан ингээр үйлс ажилн дэлгэрч үйлдэл мөрн тэгширч ява шингэн хүнсний салбарын манлайлагч тэргүүлэгч үйлдвэр АПУ компани Амjiltiin ажиллагч та бүхнийхэн өдрийн амгаланг айлах мэндчилье. Эрх мэндэд эх орныхоо энэ л цагийн төвхийг үйл хэрэгээр яварлан бүтээж их дэлхийд Монгол хэмээх нэгэн нэрийг дурсахад бэлэг оюун авьяас чадвар хөдөлмөр зүтгэлээ зориулсан байгаа АПУ компани нийт Амjiltiin албан хаагчид удирдлагын бүрэлдэхүүн хүнд зочид та бүхэндээ Амjiltiin Баяр 2019 нэгдсэн чуулганы Баярын мэнд хүргэн мэндчилж байна. Төөх болон улиран одсон 2017 онд Монгол улсын шингэн хүнсний салбарын манлайлагчид 90 гаруй жилийн түүхтэй АПУ компани, 50 гаруй жилийн түүхтэй MBC компаниуд нэгдсэн явдал бол Монголын шингэн хүнсний салбар хөрөнгөний зах зээл дээрх томоохон дуулиантай үйл явдал болсон. Энэ нэгдэл бол Монгол улсын шингэн хүнсний салбартан тэргүүлэгч энэ хоёр үйлдвэр маань хамтдан дэлхийн дэвжээг эрэлхийлэх, эмэлзэх Монгол гэдэг нэрийг дэлхийн чихнээ, ертөнцийн чихнээ дуурсахын эхлэл болсон ийм сайхан нэгдэл байсан юм аа. Өнөөдөр та бид хамтдаа 2200 болж чаджээ. Би биендээ халуун баяр хүргэцгээе. (2018) он энэ хоёр компани маань нэгдэл нэгтралыг улмаа баталгаажуулж компани соёлын хувьд, компани техник технологийн хувьд бас хамгийн гол нь компани хамгийн үнэт баялаг болсон Амjiltiin ажиллагчдынхаа нэгдэл нэгтрал мэдлэг боловсролыг дээшлүүлэхийн тулд олон зүйлийг хийж бүтээсэн өрнөн их Амjiltiin жил байлаа. Та бүхэн маань 2018 онд өөрснийхөө төлөвлөсөн зорилгон давуулан биелүүлж хамтдан улам их хийж бүтээж чадна гэдгэн бат тод томрон ойлгосон ийм сайхан оныг үдэж байна. Энэ чутга агуулгаараа өнөөдөр Монгол улсын соёлын төв өргөөний энэ танхимд АПУ компани нийт Амjiltiin албан хаагчид, хүндэт зочид, удирдлагын бүрэлдэхүүн хамтдаа өнгөрч байгаа оныхоо шилдэгүүдэд тодруулж хийсэн бүтээсний дүгнэнт сэгнэхээр анхны Амjiltiin Баяр 2019 нэгдсэн чуулганда хүрэлцэн ирээд байгаа юм. Эрхэмсэх хадагтай ноёдоо, эрхэм хүндэт АПУ-чууд. Одоо өнөөдрийн үйл ажиллагаанд хүндэтгэл үзүүлэн хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо та бүхэнд танилцуулъя. АПУ компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга бөгөөд Шунхлай группийн ерөнхийлөгч Бүрвийн Бат сайхан. АПУ групп компани гүйцэтгэх захирал ноён Цэвэнжовын Эрдэнэ бэлэг. АПУ компани захиргаа хүний нөөц эрхэлсэн захирал Шиполовын Дүдгөн. Мон компани үйлдвэрлэл үйл ажиллагаа эрхэлсэн захирал Хов Тайкпен. АПУ компани стратеги төлөвлөлт эрхэлсэн захирал Ядам Доржийн Дамдын сүрэн. Тус компани маркетинг эрхэлсэн захирал Ариуна Дандарова. АПУ компани бордуулалт эрхэлсэн захирал Галсумягийн Баяр Магна. Мон компани экспорт эрхэлсэн захирал Эрдэнэ жаргал. АПУ компани санхүү эрхэлсэн захирал Гончгийн Энхвэлэг. Мон компани төслийн удирдагч Бат сайхны Баянтаг. АПУ компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Үлзий дэлгэрийн Батбаяр. Мон төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Яндынгийн Гэрэл Чулуун. Төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Жигж Дайдвийн Үнэн Бат.
Төлөөлөн өдөрлөг зөвлөлийн нарийн бичгийн дарга чадравалын ариун сан. APU компани үйлдвэрчний эвлэлийн хорооны дарга аваа сүрэн. APU компани дэргэдэх хамтын хороог төлөөлөн ирсэн APU компани амжилтын түүхийг бүтээлсэн хүндэт зочдон үргэлжлүүлэн танилцуулах гэж байна. Хамтын хорооны тэргүүлэгч Батболд. Ахмадын хорооны тэргүүлэгч Наран Туяа. Мөн хамтын хорооны тэргүүлэгч Жанчив. Ахмадын холбооны тэргүүлэгч Оюун Цэцэг. Мөн хамтын хорооны тэргүүлэгч Саран Туяа. Ахмадын холбооны тэргүүлэгч Чимэд Цэрэн. Хамтын хорооны тэргүүлэгч Эрхэм Баяр. Ахмадын холбооны тэргүүлэгч Монгол Улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Алтан. Монгол Улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Ганжав. Ахмадын хорооны дараагасан Санжижав. Ахмад ажилтан Төр сайхан. Ахмад ажилтан Содном Бэлжээ. Ахмад ажилтан Гэрэл. Ахмад ажилтан Гүржав. Ахмад ажилтан Шарв Жамц. Ахмад ажилтан Даги сүрэн. Ахмад ажилтан Дэжид. Ахмад ажилтан Дамдын сүрэн. Ахмад ажилтан Дулам сүрэн. Ахмад ажилтан Сайрах. Тавхнэсээ хөлцөлөөч. APU Group компани удирдлагын багийн 2 эрхэм хүндэтэй зочныг бас нөхөн танилцуулах шаардлагатай болж байна. АПУ Dairy компани үйл ажиллагаа эрхэлсэн захирал ноён ган зориг морилон ирсэн байна. Спирт балбурам компани үйл ажиллагаа эрхэлсэн захирал шин тогтох морилон иржээ. Баяр хүргэе. Тэгэлгүй яах вэ эрхэм зочдоо. Он цаг хэдий замбуулангийн эргэлтчгэлээ. Онцлог гавья түүхэн үйл бүтээснээр нь бахархах хүмүүс гэж бидэнд байгаа. Өнөөдөр та бидэнд танилцуулсан хүндэт зочдын маань төлөөлөлд энэ байгууллагын үе үеийн түүхийг бүтээлсэн эрхэм ахмадууд маань бүгдээрээ морилон ирснийг та бүхэн анзаарсан баха. Хамтдаа ахмадуудаа талархал илэрхийлцгээе. За мөн эдгээр ахмадуудын маань залгамж халаан болж APU компани Монгол Улсын шингэн хүнсний салбарын өнөө цагийн түүхийг өртөөлөн түүчээлэн бүтээлцэж байгаа. APU компани өнөө цагийн ажилтан ажлагчдын төлөөлөл шилдэгүүдийн маань төлөөлөл морилон ирсэн байгааг уламжлахад таатай байна. Баярлалаа ингээд эрхэм сэтгтэй ноёдоо эрхэм хүндэт зочдоо одоо та бүхнийг дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг урьж байна. APU компани 2017-2018 онуудад энэхүү нэгдлээрээ олон улсын жишгт хүрсэн, олон улсын чанар стандартад нийцсэн үйл ажиллагаануудыг нэвтрүүлж явуулж эхэлснийг энэ танхимд хүрэлцэн ирсэн та бид бүгдээрээ сайн мэдэж байгаа. Ингээд хамтдаа дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаая. Аюулгүй ажиллагаа бүх зүйлийн нэгдүгээрт гэсэн утга агуулгыг хамтдаа дэлгэцнээс харцгаая. Нийт хамт олондоо энэ өдрийн мэндийг хүргэе. Бид шингэн үндэсний салбарын түүхийг бичиж, шилдэг техник технологи, шин шийдлийг үргэлж бий болгож, хөгжил дэвшлийг улс орондоо нэвтрүүлж ирсэн ариун туршлагатай хамт олон билээ. Хэдий тийм боловч эрүүл аюулгүй орчныг сайжруулах, зөв аюулгүй зан үйлтэй соёлыг бий болгох шаардлага та бидний өмнө тулгарч байна. Бид компанийнхаа өндөр бүтээмжтэй амжилтанд хүрэх стратегийг тодорхойлохдоо аюулгүй байдал бол нэгт байхыг чухалчлан үзэж энэхүү төслийг эхлүүлж байгаа юм аа. Энэхүү төсөл маань үр дүнтэй болоход энэ компани маань ажилтан бүрийн үүрэг оролцоо маш чухал байна. Иймд бид аюулгүй ажиллагааг дараагийн шатанд гаргах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байна. Ихэнх ослын тохиолдлуудыг судлаж үзэхэд ажиллагчдад ажилуулгачдын зүгээс аюулгүй ажиллагааны талаарх зөв ойлголтыг өгч мэдээлэлээр ханган шаардлага тавьж ажиллаж байсан бол босол гэмтэл тэрч бүхэл эрдэнэт хүний амь насаа алдах байдал бий болохгүй байх боломж байсан байна. Эдгээр ослуудыг наривчлахад дараах энгийн хэрнээ та бидэнд анхаарах шаардлагатай хэд хэдэн шалтгаануудыг нэрлэж болох юм а. Жишээлбэл зөвшөөрөгдсөн хурдаар техникийн хэрэгслийн жолоод, суудлын даруулга, зүүж хэвших, гарцаар гарах
зөвхөн үйлдвэрийн тусгай бүсүүдэд ажиллахдаа батлагдсан дүрм журмуудаа ягштал баримтлах, өндөрт ажиллахдаа унахаас сэргийлэх зэргийг дурдж болох юм а. Ань насаа хамгаалах боломжтой энгийн цөөн тооны зан үйлээс жишээ татахад ийм байна. Шинээр гаргаж буй энэхүү амь насаа хамгаалах дүрмүүдийг сүүлийн 15 жилийн туршид ижил төстэй олон улсын компаниудад гарсан амиан алдсан устын тохиолдлуудад дүн шинжилгээ хийсний үндсэн дээр боловсруулсан юм а. Эдгээр дүрмүүд нь болзошгүй өндөр эрсдэлтэй ажиллагааны үед бидний хийх ёстой болон хийх ёсгүй зүйлсийг зааж өгөх бөгөөд бүх ажиллагчид ажлын байраар хангаж буй хоёр талд хамааралтай учир үргэлж аюулгүй шаардлагын дагуу ажиллахад биднийг чиглүүлж өгөх юм а. Дүрмүүд бол маш энгийн. Тодорхойгоос гадна та биднийг болзошгүй осол гэмтлээс авран хамгаалах мэдлэгийг л олгох юм. Бид энэхүү 12 дүрмийг яаж хэрэгжүүлэхийг үргэлж мэдэж байх бас үүрэгтэй. Хэрв бусад маань дүрмүүдээ мөрдөхгүй бол бие биендээ та бид шаардлага тавьж явах ёстой. Цаашдаач бүх ослын тохиолдолд дүн шинжилгээ хийж ослын шилтгаанаас та бид суралцаар байх болно. Ань насаа хамгаалах эдгээр дүрмүүдийг 2018 оноос эхэлж АПУ группийн нийт ажилтан дор бүрнээ мөрдлөг болгож өдөр тутамдаа хэрэгжүүлээсэй гэж чин сэтгэлээсээ уриалж байна. Та аль хэсэгт ажилладаг, хэр удаа ажиллаж байгаа, ямар албан тушаалтайгаас үл хамааран эдгээр дүрмүүд нь хүн болгонд хамаатай өгөөд аюулгүй ажиллагаа бол нэмэлт ажил ус таныг хамгаалах, танд туслах зүйл гэдгийг ойлгож ус ухамсарлах нь нэн чухал юм аа. Би хүн болгон ажлынхаа дараа гэртээ аюулгүй харьяасаа гэж хүсэж байна. Та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсье өрөөё. Баярлалаа. АПУ компани 2017 оноос хойш дэлхийн шингэн хүнсний манлайлагч үйлдвэр Хайнекен компани чанарын стандартыг нэвтрүүлэн мөрдөж ажиллаж байгааг та бүхэн маань мэдж байгаа. Компани соёлын хамгийн тод томрон жишээний нэг болсон аюулгүй ажиллагааны 12 дүрмийг та бүхэндээ танилцууллаа. Энэ бол компани маань хамгийн үнэт баялаг болсон ажилтан ажиллагчид та бүхэн маань зөвхөн үйлдвэр дээрийн төдийгүй гэр орондон ажлын бус цагаар ч гэсэн аюулгүй ажиллах, амьдрах. Энэ бол эргээд бас компани хөгжил дэвшилд тод томрон нөлөөтэй юм а гэдгийг харуулсан энэ зүйл юм а. Та бүхэндээ аз жаргал тэгш дүүрэн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярлалаа эрхэмсгатагтай ноёдоо хэрхэн хүндэт зочдоо АПУ групп компани Амжилтын Баяр 2019 нэгдсэн чуулганы үйл ажиллагаа захирлуудын тайлангаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд та бүхний өмнө өнгөрч байгаа 2018 оны АПУ компани үйл ажиллагааны хариуцсан тайлангаа тавихаар захиргаа хүний нөөц эрхэлсэн захирал дөлгөөнийг хамтдаа халуун алга ташаалтаар тайзнаа өгтөн авцгаая. За нийт хамт олондоо энэхүү Амжилтын баярын сайхан өдрийн мэндийг та бүхэнд хүргье. Тэгэхээр энэ 18 онд захиргаа үнийн нөөцийн газраас бас ямар ажлуудыг хийж бүтээвэ? Эргээд 19 онд бид нар бас ямар ажлуудыг хийхээр зорж ийнэ гэдэг талаар бас та бүхэндээ товчхон мэдээлэл хүргэхээр бэлдлээ. За эхний хуудсанд бол бид бүхэн апуучуудын маань ерхий дүр зураг одоо харагдахаар та бүхэнд бас бэлдлээ. Тэгэхээр нийтдээ группийн хэмжээнд 2300 орчим ажилтнууд. Тэгэхээр бид бүхэн бол өнгөрсөн оны өдийд бол тус тусын одоо компаниуд үйл ажиллагаагаа явуулж байгаад нэгдсэн байсан бол одоо өдийд бол энэ танхимд нэг хамт олон болоод нийтдээ 2300 ам бүлтэйгээр ингээд цуглаад байж байна. За тэгэхээр нийт ажилтнуудын маань 76% буюу 21-ээс 40 насны ойролцоогоор 1700 ажилтнууд бол дандаа залуу ажилтнууд эзэлж байгаа. За дандаа залуу ажилтнууд маань эргээд бол компани хэр их одоо нөө эрчтэй хүчтэй зоригтой урам зоригтой ажилтдаг ажилтнууд вэ гэдгийг бас харуулж байгаа ийм нэг тоо байгаад байгаа. За дээрэс нь 39% бол манай ажилтнуудын эмэгтэй ажилтнууд байх нь. За 61% бол дан эрэгтэй ажилтнууд гэдэг энэ дүр зураг харагдаж байна. За энэ жилийн хувьд захиргаа үнийн нөөцийн газрын зүгээс
бодлого, процессыг нэвтрүүлэх, суурьшуулах, хэрэгжүүлэхтэй холбоотой ажлууд дээр нэлээдгүй их бас хүч хөдөлмөр зарцуулж бас ажиллаа. Тэр хамгийн ихний бидний бас хийсэн томоохон ажлууд бол цалин хүйс зэрэгтэй холбоотой ажил байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2300 ажилтнуудын хүрээнд бид нэгдсэн нэг зэргийн системийг суулгасан. Нэгдсэн нэг зэргийн систем маань өөрөөр хэлбэл группийн хэмжээнд 1-5 гэдэг зэрэгтэйгээ болж бүх ажлын байруудыг ингээд суурьшуулсан байгаа. За дараагийн бас нэг зүйл бол зэргийн системээ дагаад бид бүхэн цалин хүйсний бодлого, цалин хүйсний сүлжээ гэдэг зүйлийг бас боловсруулад бий болголоо. Цалин хүйсний бүтцтэй холбоотой хамгийн том хийгдсэн ажил бол компани болгон тий хуулийн этгээд дээр компани болгон өөрийн цалингийн сүлжээтэй өөр цалингаар цалинждаг байсан бол одоо АПУ группийн хэмжээнд 5 зэрэгтэйгээр суурьшсан бүх ажлын байруудад бүх ажилтнууд маань бол нэгдсэн нэг цалин хүйсний систем рүү шилжсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нар бас өмнө нь та бүхэн танилцуулж байсан. Бүтэц маань бол одоо ойлгомжтой. Цалин хүйсний бүтэц гэдэг бол үндсэн цалин, нэмэх нь гүйцэтгэлийн урамшуул. Тухайн хувь хүний гүйцэтгэлтэй холбоотой ийм урамшууллын дүн гэсэн ийм хоёр бүрдэл хэсэгтэй болж байгаа. За ингээд шинжилсэнтэй холбоотой бол группийн удирдлагуудын зүгээс бүх ажилтнуудынхаа хувьд бол нэг ч ажилтны цалин хүйсийг бууруулаагүй. Өөрөөр хэлбэл бүрдэл хэсгийг өөрчилж байгаатай холбоотой өмнө нь авж исэн бүхэл одоо цалин хүйсний нэмэгдлүүдийг бол үндсэн цалин руу шингээж өгч байршуулсан байгаа. Тэр энэ бол бид бүхний бас томоохон ажил байлаа. За гүйцэтгэлийн удирдлагын бодлогыг боловсруулаад нэвтрүүлэхээр одоо бий болгосон байгаа. Өөрөөр хэлэх юм бол ажилтан бүрийн маань гүйцэтгэл гэдэг зүйл бодит ажлын төлөвлөгөөтэй уягдсан, бодит хэмжүүртэй уягдсан, эргээд түүнийг удирдлагууд нь зөв арга ажиллагаагаар дүгндэг байя гэсэн энэ бодлогыг бол гүйцэтгэлийн удирдлагын системээр бий болгож өгч байгаа. Тэр 19 оны 1 сараас эхлээд одоо бид бүхний өмнө бол албан ёсоор гүйцэтгэлийн удирдлагын процесс гэдэг зүйл бол одоо оны эхнэр хэрэгжихээр бэлэн болсон, боловсруулагдаад бэлэн болсон. Нийт ажилтнуудаа удирдлагын түвшнөөсөө эхлээд бид бүхэн бас тодорхой сургалтуудыг зохион байгуулад ингээд хийгээ явж байгаа. За дараагийн бас нэг бодлого бол талент менежмент. За бид группийн хэмжээнд гол ажилтнууд, группийн хэмжээний гол ажлын байр гэдэг зүйлийг бид нар тодорхой одоо шалгуур үзүүлэлтүүдээр тодорхойлохоор бэлдэж боловсруулсан байгаа. Өөрөөр хэлбэл ямар ажилтны гол ажилтан гэх юм. Ямар ажилтныгаа бид нар гол ажлын байран дээр залхам чалааг нь бэлтгэх юм. За эргээд гол ажилтнуудтай холбоотой карьерийн замналууд нь хөгжүүлэх хөтөлбөрүүд нь хэрхэн явах юм бэ гэдэг тэр бодлогыг бол энэ гол ажилтан талент менежмент гэсэн энэ бодлогоор хэрэгжүүлэхээр ингээд боловсруулж бэлдсэн байна. За ажлын цаг бүртгэлтэй мөн холбоотой журмыг бас боловсруулсан. Өөрөөр хэлэх юм бол компани дээр одоо тустай арга ажиллагаагаар үйл ажиллагаа явуулдаг энэ компаниудын өрөөнд бол бүх ажилтнуудынхаа ажлын цагтай холбоотой энэ журмыг бол нэгтэн боловсруулад гаргасан байна. За хамгийн наад захын энгийн жишээ байна. Энгийн жишээ тий өөрөөр хэлэх юм ажлын цаг гэхэлэр бас манай ажилтнуудын хувьд бас их энгийн ямар журам билээ гэж бодогдож магадгүй. Компани дээр өөр процесстэй явж байгаа. Наад захын жишээ бол одоо өмнө нь альва нэг ажилтан маань хоцролт одоо минутын ажлаас хоцорсон хоцролт хийлээ гэхэд одоо тэрийг шийтгэл байдлаар одоо минутанд тэдэн төгрөг гэдээ ингээд тавьдаг байсан бол одоо бидний соёл өөр болж байна. Одоо журам өөр болж байна тийм ээ. Эргээд хоцролттой холбоотой ямарваа нэгэн шийтгэл гэхээс илүүтэй бид нар бол журмаараа тухайн ажилтнаа бас хэрхэн зөв одоо ажлын цагаа зохицуулах боломжтой юм бэ гэдгийг хүртэл бас журамлаж өгсөн ийм ажил хийгдсэн байгаа. За группийн хэмжээний сонгон шалгуулалтын журмыг боловсруулсан. За тэгэхээр бид нар группийн хэмжээнд ер нь ямар ажилтныг ажилд авах юм бэ? Ямар шалгуур үзүүлэлтээр бид нар ажилд авах юм бэ гэдэг энэ журмыг боловсруулах бодлогыг гаргасан байна. Тэр зөвхөн ажилд авна гэдэг маань гадны зах зээл дээрээс юм уу гэхээр бас тийм биш юм а гэж. Өөрөөр хэлбэл группийн хэмжээнд бид нар ямар шалгуур үзүүлэлтүүдийг тавиад байна вэ гэхээр багийн сайн гишүүн тийм. За багийн сайн гишүүн, амжилтын тэмүүлэгч, мандайлагч, суралцагч, ёс зүйтэй гэсэн ийм хүнийг бид нар одоо групптэй ажилд авъя гэж. Нөгөө талаас энэ шалгуур үзүүлэлт юутай холбоотой юм бэ гэхэлэр бид бүхэнтэй холбоотой. Нэгэнд бид нар зах зээлийн одоо ажиллах хүчнийг одоо АПУ групп ийм ажилтныг авнаа гэдээ ингээ гаргаж байгаа бол манай ажилтнууд ч гэсэн өөрсдөө үлгэр жишээж байж эдгээр одоо шалгуур үзүүлэлтийг бид нар өөрсдөө хангаж байх хэрэгтэй юм а гэж. Нөгөө талаасаа группийн хэмжээнд 2300 ажилтан байгаа. Тэр 2300 ажилтан байна гэдэг чинь энэ болгон бид бүхэнд бол альва сул оронтой гарлаа гэхэд дотроо өсөж дэвжих, хөгжих, за карьерийн хувьд хэвтэй болон хөндлөн чиглэлдээ явах юм боломжууд бүрэн нээлттэй байгаа. Тэгэхээр бид нар дотоод сонгон шалгаруулалтаа хийхдээ ч гэсэндээ эдгээр одоо шалгуур үзүүлэлтүүдийг ажилтнуудаа тавьж сонгон шалгаруулалт хийж байна.
Тэгэхээр бид нар юу хэлж байгаа вэ гэхээр бид нар эхлээд дотроосоо эдгээр шалгуур үзүүлэлтүүдийг манай ажилтнууд хангасан байна гэдэг зүйлийг тавьж байна гэсэн. Энэ соёлыг бий болгоно гэж. Тэгээд гаднаас бас эргээд АПУ группт орохтой холбоотой эдгээр шалгуур үзүүлэлтүүдээр ажилд авдаг юм чадварлаг ажиллах хүчийг бий болгоно гэсэн ийм зорилготойгоор энэ сонгон шалгууруулалтын журам бодлого маань одоо боловсруулагдаад хэрэгжээд эхэлсэн байгаа. За та бүхэн хамгийн сүүлийн дээр ёс зүйтэйгээ харлаа тийм ээ түрүүний шалгуур үзүүлэлтэн дээр. За тэр ёс зүйтэй гэдэг тэгвэл ямар хэм хэмжээгээр бид нар зааж өгөх юм бэ гэж. За АПУ группийн хэмжээнд 2018 оны 9 сарын 1-ээс эхлээд бид нар бизнесийн ёс зүйн дүрм гэдгийг боловсруулад ингээд нийт ажилтнуудаа танилцуулаад дууссан байгаа. Тэр ёс зүйн дүрм гэдэг маань эргээд та бүхэн санаж байгаа бол хувь хүний ёс зүй, худалдааны ёс зүй, компани ёс зүй гэсэн ийм том 3 томд одоо дүрмээс бүрдэж байгаа. За тэгээ эдгээр дүрмийн хүрээнд яг гэхээр манай ажилтан нэг бүрийн хариуцлага тийм ээ ёс зүйн хариуцлага хим хэмжээ гэдэг зүйл болвол эдгээр дүрмээр одоо тодорхойлогдож байгаа. Эдгээр дүрмийг дагаж мөрддөг байна гэж. Энэ маань нэг талдаа болоод бас группийн хэмжээний манай компани тийм ээ соёлыг бас одоо бий болгож байгаа нэг ёс зүйн дүрм, томоохон ёс зүйн дүрм ингээ боловсруулагдаад хэрэгжээд эхэлж байна. За захиргаа хүний нөөцийн газраас эргээд хүний нөөцийн бодлого дүрм журмуудыг багтаасан. За тэрэндээ зориулаад бий болгосон, боловсруулсан ийм 2 өдрийн томоохон сургалтуудыг бид удирдлагын төвшний ажилтнуудаа зохион байгуулаад дууслаа. Өөрөөр хэлбэл 350 гаруй ахлах ажилтан болон түүнээс дээш төвшний удирдлагын ажилтнуудыг бид бүхэн за эдгээр та бүхэнд харагдаж байна тийм ээ. Эдгээр одоо тавигдсан ийм сэдвүүдээр сургалт хийгээд дууссан байна. Өөрөөр хэлбэл яагаад заавал leading to change юм бэ? За бид бүхэн leading to change гэдэг нэр өгчөөд байгаа. Нэгсэндээ энийг Монгол руу орчуулах юм бол өөрчлөлтийг удирдъя гэсэн. Тэ өөрчлөлтийг удирдъя, манлайлъя гэсэн. Тэр яагаад энэ сэдвийн хүрээнд бид нар бас энэ эдгээр одоо дүрмүүдийг эдгээр журмуудаа бас ингээд боловсруулаад сургалт байдлаар зохион байгуулваа гэвэл компани группууд нэгдсэнтэй холбоотой биднэрт асар олон одоо өөрчлөлтүүд бий болсон. Хувь хүний ажлын байр болгон дээр нэгсэндээ ажил үүрэгт нь өөрчлөлт, шин зүйлүүдтэй тулгарсан, шин зүйлүүдийг сурсан, мэдсэн, даван туусан тэр арга ажиллагаанууд бий болсон. Тэр энэ арга ажиллагаануудыг бид нар группийн хэмжээнд өөрчлөлттэй холбоотой хин түүнийг одоо түүчилж авч явах юм, хин түүнийг манлайлаад удирдан зохион байгуулж явах юм бэ гэхлээр дандаа манай удирдах ажилтнууд өөрсдөөсөө эхлэх ёстой гэж. Тийм ч учраас удирдах ажилтнуудаасаа тий одоо удирдлагын багаас эхлээд удирдах ажилтнууд руугаа бид нар энэ 2 өдрийн томоохон сургалтуудыг зохион байгуулаад дууссан байна. За энэ онд мөн адил Хайникнаас тий одоо дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн олон улсын стандартад нийцсэн сургалт хөтөлбөрүүд одоо группийн хэмжээнд бас хэрэгжиж байгаа. Бид нар бас группийн хэмжээнд тухайн сургалтын залгамж халааг бий болгож авч үлдэж группийнхаа ажилтнуудад бас зохион байгуулъя, тэднийгээ сургаж хөгжүүлье гэж. Тэр Хайникнаас бид бүхэнд өвлөгдөн үлдсэн манай дотоод сургагч багш нар эзэмшээд зохион байгуулад хүмүүсээ сургаад явдаг бас 2 томоохон сургалтын нэг нь бол FLMDP буюу менежерүүдэд зориулсан цогц хөтөлбөр байгаа даа. Энэхүү цогц хөтөлбөр маань 6-9 сарын хугацаанд үргэлжилдэг. За энэ оны үед бол бид бүхэн бас нэг ангиа зохион байгуулад ингээд сургалтаа хийгээд дуусгасан байгаа. За дараагийн жилээс болоод бас анхан шатны энэ менежерүүдэд зориулсан Хайникны сургалтыг бас бусад хүн удирдах байгаа ажилтнуудад зохион байгуулна. За бас нэг зүйл нь Хайникны change model гэж нэрлэдэг байна. Өөрчлөлтийг хэрхэн удирдах юм бэ гэдэгтэй холбоотой аргачлалыг хүргэсэн энэхүү сургалтыг бол бас манай дотоод багш тий АПУ группийн маань багш бас ажилтнуудаа хийхээр төлөвлөсөн байгаа. За энэ жилийн үед бид нар бүтээмжийн удирдлага гэдэг соёлыг бас бий болгож байгаадаа TPM гэж нэрлэдэг тийм ээ. Бүтээмжийн удирдлагыг бий болгосонтой холбоотой операторуудаа өөрчлөлтийн Хайникны өөрчлөлтийн модуль гэдэг энэ сургалтыг бас зохион байгуулсан ийм томоохон бас ажлууд хийгдлээ. За сургалт хөгжлийн бодлоготой холбоотойгоос та бүхэнд мэдээлэл өгөх үүднээс бэлдсэн байгаа. За группийн хэмжээнд та бүхэн харж байна. Группийн хэмжээнд эхний баг нь дотоод сургалт зохион байгуулагдсан сургалтын тоо, за давхцсан тоогоороо сургалтанд хамрагдсан ажилтнуудын тоо харагдаж байна. За хоёр дахь хэсэгт бол гадны байгууллагын сургалт буюу групп гаднаас одоо хамтын ажиллагааны хүрээнд авж байгаа сургалтууд байгаа. За та бүхэн ингээ харах юм бол 2018 оны хүрээнд бид дотоод сургалтууд тийм ээ дотоод сургалт гэдэг маань юу хэлж байна вэ? Дотоод сургагч багш нараа өөрөөр хэлбэл группийн хэмжээнд нэг бий болсон тэр мэдээллийг бид нар өөрийнхөө багшийн тусламжтайгаар ажилтнуудынхаа тусламжтайгаар бусад ажилтнуудаа хүргэдэг тэр сургалтыг одоо ихээхэн бий болгодлоо. Тэр энэ 401 сургалт гэдэг бол дандаа манай дотоод сургагч багш нар манай ажилтнуудын өөрсдөө зохион байгуулад нийт ажилтнуудаа хүргэсэн мэдлэг мэдээлэлээ одоо ингээд хуваалцсан бас нэг томоохон туршлага явж байгаа.
За тэр энэ дээр би бас 70-20-10-ын зарчим гэдээ байршуулчлаа. Тэр сургууль төгслийн цаашдын бодлого юу нь яаж явах юм бэ гэж. Тэр хамгийн түрүүнд бид нар 70-20-10-ын зарчмыг мөрдлөг болгоно гэж. 70% нийт сургууль төгслийн хэрэгцээний 70% хаанаас хангаддаг гэхээр бодит амьдрал болон ажлын туршлагаасаа гэдэг. Өөрөөр хэлбэл одоо энэ танхим суусан нийт ажилтнууд маань за өөрчлөлт өөр одоо арга ажиллагааг хүлээн авсантай холбоотой шинжилгээг нэвтрүүлсэнтэй холбоотой тэрнээс ажлын байран дээр суралцж хөгжиж байгаа нэг хэлбэр яваад. За 20% юунаас бүрдэж байна вэ? За харилцаа холбоо тий бусдын санал үнэлгээг хүлээн авах, коучинг болон үлгэр жишээч ажилтнуудаасаа бид нар үлгэр жишээ авч суралцнаа гэдэг энэ бодлого явж байна гэсэн. Тэгэхээр энэ танхим сууж байгаа манай компани нийт ажилтнууд бие биенээсээ үлгэр жишээ авч суралцдаг. Эргээд нөгөө талаасаа бол бие биендээ үлгэр жишээ үзүүлэх ийм ажилтнууд байна гэж үзэж байна. Тэгэхээр бид нар бие биенээсээ хоорондоо суралцнаа гэдэг. За үлдсэн 10% бол одоо бид бүхэн танхимаас суралцдаг онлайн сургалтууд юм. Аль бие усны танхимын сургалтууд гэж. Тэр энэ бодлого маань цаашид бол бид бүхний сургалт төгслийн бодлого байж ингэ би суурьших юм байна. За 18 онд мөн группийн хэмжээний хүний нөөцүүд бас багаараа бий болж бүрдсэнтэй холбоотой бид бүхэн юу хийж гэнэ вэ гэхээр бас нэг ажлын одоо тайлан мэдээ гаргадаг энэ одоо загварыг бий болгож мөрдөж байгаа. Өөрөөр хэлбэл группийн 2300 ажилтнтай холбоотой мэдээллүүдийг нэгтгэх. За тухайлбал энэ жишээ тавьсан байна тий. Одоо хүн цагаар нь тооцдог. Өөрөөр хэлбэл манай нэлээд одоо сүүлийн үед бид нар 18 он гарснаас хойш нэлээд яригдсан FTE гэх тий full time employee буюу нэг ажлын байрыг нэг ажлыг хийхтэй холбоотой хэдийн хэмжээний хүн цаг зарцуулаад байгаа юм бэ гэдгийг тооцдог. Энэ тайлангийн мэдээ. За дээрээс нь шилжилт төлөвлөгөө. Группийн хэмжээнд ер нь бид нар хэдийн хэмжээний шилжилт төлөвлөгөө хүн ажлаас гараад байна уу? Хэдийн хэмжээний хүнийг ажилд аваад байна уу? Эргээд ажлаас гарч байгаа хүмүүстэй маань ямар шалтгаанаар гараад байна уу? Энэ дээр бид нар ямар одоо ажлуудыг хэрэгжүүлж болох хүмүүсээ тогтоон барихтай холбоотой гих мэтчлийн тоонуудыг авах зорилгоор группийн хэмжээний хүний нөөцийн мэдээ тайлангаас боловсруулад хэрэгжүүлээд ингэ явж байна. За хүний нөөцийн мэдээллийг өгөхтэй холбоотой мөн нийт ажилтнуудаа зориулсан өдөрлгүүдийг бас зохион байгуулна гэдэг. Энэ жилийн хувьд бол бид нар бас АПУ дээрээ 2 өдрийн туршид ажилтнуудаа зориулсан өдөрлөгийг зохион байгууллаа. За тэгэхээр энэ өдөрлгөөр бид бүхэн за бизнесийн ёс зүйн дүрм, дээрээс нь нийгмийн даатгалынтай холбоотой өөрчлөлтүүд, шинжилэлтүүд, хувь хүн чиглэсэн хуулийн мэдлэг мэдээлэл олох сургалтуудыг нэгтгээд бас ингээд зохион байгуулсан юм том ажил хийгдлээ. Цаашдаа мөн хүний нөөц захиргаа хүний нөөцийн газраас бид бүхэн нийт ажилтнуудаа мэдээлэлээр хангах, хөгжүүлэх холбоотой нэгдсэн одоо хүний нөөцийн өдөрлөгийг улирал тутам зохион байгуулна гэд ажилдаа төлөвлөд явж байна. За үргэлжлүүлээд ямар мэдээлэлүүд гарах гэж байна вэ гэхээр хүнтэй холбоотой бид нар ер нь баг хамтын ажиллагааг бий болгох ямар одоо ажлуудыг хийж бүтээвэ гэх тийм. За олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр бас эмэгтэйчүүдээ дөөр бижиг Эрдмийн театрт хүлээж аваад баярлуулж сайхан жүжиг үзүүлсэн ийм арга ажиллагааг зохион байгууллаа. За сайшаа шагналын арга хэмжээ гэж. Өмнө нь бол компани болгон тусдаа жижигчилсэн байдлаар хүмүүсээ шагнаж сайшаадаг байсан бол одоо энэ 18 оноос эхлээд бол бид бүхэн нэгдсэн байдлаар шагналын системийг зохион байгуулад ингээд шагналын үйл ажиллагааг хамтран одоо хэрэгжүүлж байна. За төгөлдөр төслийн өрөөнд төгөлдөр төслийг зөвхөн одоо АПУ групп, АПУ компани дээр мань хэрэгждэг байсан бол энэ онд манай захиргаа үнийн нөөцийн газраас санаачлаа. За дээр нь нэмээд энэ ташранд бас төгөлдөр төслийг удирдах авч явж байдаг лидерүүд те админуудаас талархал илэрхийлье. Энэ хүмүүсийн хүн хүчээр бид бүхэн АПУ группийн компаниуд дээр бүгдэнд нь бүх ажилтнуудаа хүртээмжтэй байдлаар зохион байгуулж бас клубүүд дээр бэлсэлтүүд авч ажиллаа. За олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрөөр бас мянган одоо багчуудыг уурж гэр бүлтэй сайхан одоо өдрийг хамтдаа зохион байгуулж хөгжилтөө сайхан өнгөрүүлсэн ийм дурсамж байна. За нэг зорилго нэг баг гэсэн ураа. За энэ жилийн хувьд одоо бид нар группийн хэмжээнд бид нар 2300 ан бүлтэй ийм сайхан хамт олон боллоо. Энийхээ уранд бид бүхэн бас группийн хэмжээний тэмцээн уралдааныг дандаа газар-газраар нь буюу санхүү, захиргаа үнийн нөөц, үйлдвэрлэл гих мэтчлэн газар-газраар нь хуваагаад нэгдсэн нэг багийн зохион байгуулалттайгаараас зохион байгуулсан байгаа. За нэг зорилго нэг баг гэсэн сэтгэлгээний хүрээнд бас удирдлагын багийнхандаа хүн удирдах ажиллаж байгаа менежерүүд удирдлагуудаас зориулаад томоохон бас арга хэмжээг зохион байгуулсан. Өөрөөр хэлбэл бас группийн хэмжээнд юу ямар ажлууд хийгдээд байгаа, цаашид ямар ажил хийгдэж байгаа юм бэ гэдэгт холбоотой хилцүүлэг яриаг өрнүүлсэн юм нэг өдрийн арга хэмжээг зохион байгуулсан байна. За бидний хөнгөлөлт хангамжуудтай холбоотой мэдээлэлүүд. За группийн хэмжээнд ажилтнууд руугаа чиглэсэн
дандаа бодлогоодыг бий болгож хэрэгжүүлж яадаг. За тэгэхээр бид нар мөнгөн хэлбэрээр ер нь хэдийн хэмжээний зардлуудыг бас нийт ажилтнуудаа группийн зүгээс гаргадсан бэ гэсэн энэ мэдээллийг товчхон байдлаар та бүхэндээ өргөхөөр бэлдсэн байна. За ойролцоогоор 10 тэрбум төгрөгийг жилдээ зарцуулж байгаа бид бүхэн. Тэгээ та бүхэн ингээ харах юм бол тоон дүнгууд нь тий. За хамгийн томоохон тоон дүнгээс одоо дурдах юм бол сургалтын зардал байна тийм ээ. Сургалтын зардал хүнийг хөгжүүлэхтэй холбоотой гарч байгаа зардал байна. За дээрээс нь бид бүхний хөдөлмөр хамгаалалттай холбоотой. За safety first гэдэг хамгийн ихэнд бас та бүхэн амь насаа хамгаалах 12 төрмийг үзлээлэрсэн. Аюулгүй байдал, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйтай холбоотой бас зардал байна. Эргээд энэ зардал маань ч гэсэн юг илэрхийлээд байна уу гэхээр бид нар цаашид ажилтнуудынхаа аюулгүй байдалтай холбоотой арга ажиллагаанд өндөр хэмжээнд бас анхаарал тавина гэж. Нөгөө талаасаа бол одоо компани олгон дээр томилогдоод ажиллаж байгаа хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй хариуцсан ажилтан гэдэг бол энэ хүн зөвхөн тэр аюулгүй байдал санаа зовох хүн биш юм а гэж. Түрүүн та бүхэн 12 амь насаа хамгаалах 12 төрмийг харлаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй гэдэг бол энэ танхимд сууж байгаа бид бүгдийн тус тусын маань өөрсдийн маань бас хариуцлага юм а гэж. За дараагийн бас томоохон зардлууд бол бид нар өндөр насны тэтгэврт гартагтай холбоотой гаргадаг зардал байна. Спортын арга хэмжээнүүд те ажилтнуудад зориулсан спортын арга хэмжээнүүд гаргадаг зардал. За хүүхдийн баяртай холбоотой зардлууд байгаа. За нийтдээ 10 тэрбум төгрөгийн 96% нь бол саяны эдгээр арга хэмжээнүүдэд зарцуулагддаг байгаа. За үлдсэн 4%. За 4% маань бол гэр олгох те ажилтнуудад гэр олгох бас буцалтгүй тусламжтай холбоотой гэр олгох арга ажил хөнгөлт хангамж маань байдаг. Спортын заалны түрээс байна. За ойр дотны хүний нас барахад бид нар өгдөг мөнгөн тусламж байна. За ажилтнуудаа бас тогтоо ажлын байран дээр тогтоо байгууллагаас бид нар бас хүргэдэг цай кофений зардал байна. За эрүүл мэндийн үйлчилгээтэй холбоотой мөнгөн дүнгууд байна. За ахмадын хороо, урлагийн баярын арга хэмжээ, урлагийн наадмын арга хэмжээ гих мэтчлэн ийм томоохон зардлуудыг компани зүгээс ажилтнуудаа анхаарал халамж тавих үүднээс гаргадаг ийм зардлууд байна. Та бүхэнд маань бас сонирхолтой байх болов уу гэдэг үүднээс бас зардлын мэдээллүүдийг бас бэлдэж танилцуулж байна. За цаашид хүний нөөцийн бодлого чиглэл ер нь ямар чиглэлдээ ажиллах юм бэ гэдэг. За бид бүхэн бол байгууллага, гүйцэтгэлийн соёл, манлайлал гэсэн 3 одоо том стратегийг барьж ажиллана гэж. За байгууллага гэдэгт юу хэлээд байгаа юм бэ? Ёс зүйтэй, үр дүнтэй хамтын ажиллагаа бүхий зөв баг, зөв соёлыг бий болгохтой холбоотой тэр бодлого чиглэлүүдэнд орж явах юм аа. За түрүүн бас ёс зүйтэй гэсэн. Ёс зүй гэдэг бол бидний томоохон одоо нөө дүрм тий бизнесийн ёс зүйн дүрмээр одоо хим хэмжүүртэйгээр илэрхийлэгдэх юм аа. Тэр бизнесийн ёс зүйн дүрмийг бас манай хуулийн албанаас бас боловсруулаад хэрэгжүүлсэн хуулийн албаныхаа нийт ажилтнуудын даршинд бас талархал илэрхийлье. За тэр энэ байгууллагатай холбоотой арга ажиллагаанд бид нар гол ажилтнуудаа группийн хэмжээний гол ажилтныг тодорхойлдог, тэдний залгамж халааг бий болгодог, хөгжүүлдэг, карьерийнх нь одоо өсөлтийг хийдэг энэ одоо ажлууд орж явна. Сонгон шалгаруулалт гэдэг хэсэгт бол манай компани ажилтнууд төдийгүй гадны ажилтнуудыг бас бид бүхэн ямар шалгуур үзүүлэлтээр ажилд авах юм бэ гэдэг бодлого маань явж байна. За байгууллагын соёлын судалгаа явж байгаа. За энэ жил одоо та бүхэн ихэнх нь бас мэдээлэл аваад ингэ явж байгаа. Байгууллагын соёлын судалгаа эхэлж байгаа. Тэр энэ удаад бид бүхэн Шунхлаа холдингийн байгууллагын соёлын судалгааг группийн нийт бүх компаниуд дээр аавна. За өмнө нь бол MBC компани бол энд хамаардаг байсан бол одоо энэ жил одоо нэгдсэн байдлаар судалгаанд орох нь гэж. За тэгээ бид нар байгууллагын соёлын судалгааг бас та бүхнийг идэвхтэй өөрөөр оролцоосоо гэж одоо хүсэж байна. Энэ үүний дараа болоод нэгсэндээ бидэнд ямар тоон мэдээлэл, ямар дүгнэлт хийх боломж гарах юм бэ гэхээр ер нь байгууллага соёлын хүрээнд хаанаа бас болохгүй байна уу? Ямар ажлуудыг хийж хэрэгжүүлвэл сайжруулах боломжтой юм байна гэдэг тэр дүр зургийг авах гэдэг. Тийм учраас та бүхэн бас байгууллагын соёлын судалгаанд идэвхтэй оролцоорой. За тэгээд үүнд мөн адил түрүүн та бүхэнд харуулсан ажилтнуудад чиглэсэн үйл ажиллагаа маань бас байгууллага гэсэн стратеги бодлогод ороод явах юм байна. За гүйцэтгэлийн соёл гэж байна. За гүйцэтгэлийн соёл хэсэгт болвол бидний одоо сая боловсруулсан хэрэгжүүлэхээр бэлдсэн гүйцэтгэлийн удирдлагын бодлого маань одоо 19 оны 1 сараас хэрэгжээд эхэлнэ. За энэ бодлого дээрээс нь цалин хөлс сайшаа шагнал гэдэг энэ хэсэг маань бол гүйцэтгэлийн удирдлага, гүйцэтгэлийн соёл гэсэн хэсэгт явж байгаа. Тэгээ бид нар ер нь цаашид гүйцэтгэлийн соёл гэдэг нэг зүйлийг ерөнхий утгаар ингээ харах юм бол ажилтан бүрийн гүйцэтгэлийн оролцоо хувь нэмэр бизнесийн эцсийн үр дүнд нөлөөлж идэг. Эргээд илүү оролцоотой байдаг. Нөгөө талаасаа бол гүйцэтгэлээ үнэлүүлсэн цалин хөлсний системтэй байна гэдэг энэ бодлого бас яваад байгаа. За манлайлал гэсэн хэсэгт. Манлайлал гэсэн хэсэгт бол бид бүхэн ажилтан бүр, группийн хэмжээний ажилтан бүр манлайлагч байна гэсэн энэ одоо соёлыг бий болгоно гэж ажиллаж байгаа. За энэ дээр бол сургууль төгжлийн бодлого маань орж ирж байгаа. За түрүүн та бүхэн товчхон танилцуулсан 70-20-10-ын зарчим гэдэг бодлого маань. За дээрэс нь хаайныкнаас өвлж авсан дотооддоо өвлөн хэрэгжүүлж байгаа бас сургалтууд энэ хэсэгт орж ирэх юм байна. За ингээд анхаарал тавьж
танилцуулгын маань сонссон явдал та бүхэнд талархлаа. Одоо та бүхнийхээ өмнө дараагийн эрхэм зочин тус компани үйлдвэрлэл үйл ажиллагаа эрхэлсэн захирал ХК-ийн та бидний додончлон нэрлэл заншснаар Даниэл захирлыг хүндэтгэн оръё. Сайн байна уу? Okay, we had a fantastic year and I'd like to share with you our achievements from supply chain. За бүгдээрэнд нь энэ гайхалтай жилийн бүх амжилтуудыг танилцуулахдаа баяртай байна. The family got bigger. It was business as usual in January and it was a successful integration across all functions. За бидний гэр бүл бол маш өргөжинд хэлсэн байгаа. Бизнес хэвийн ямар нэгэн асуудалгүй хэвийн үргэлжилж байгаа. Тэгээд нэгдэн нийлэх компани нэгдэн нийлэх бүх үйл ажиллагаа бол амжилттай хэрэгжээд явж байна. Now, all these things could only happen because you made it happen. Thank you. We'll launch the 12 life-saving rules of safety. This was rolled out across all functions in APU. За энэ оны 5 дугаар сард бид нэр амнасаа хамгаалах 12 дүрмийг амжилттай хэрэгжүүлсэн байгаа. Then we also had the very first project collaboration between APU and MBC. There was a launch of the single 2.4 PET bottle. That was launched 6 weeks ahead of schedule. Okay. MBC болон АПУ-ийн маань хамт олны хамтарсан хамгийн анхны томоохон төсөл бол сэнгүүр ПЭТ 2.4 литр шар аригны төсөл байсан. Бид нэр төлөвлөжсэн хугацаанаас 6-7 хоногийн өмнө бүтээгдэхүүнээ зах зээл дээр нэвтрүүлсэн амжилттай ажиллаа. Because that was launched 6 weeks ahead of schedule, we were able to gain 10,000 hectoliters more of sales. Fantastic job, everyone. За 6-7 хоногийн өмнө бид нэр зах зээл дээр нэвтрүүлснээрээ 10,000 хектолитр бүтээгдэхүүн буюу 100,000 литр бүтээгдэхүүнийг борлуулах боломжийг бий болгосон юм а. We launched the SNOP project, the Sales and Operation Planning, that was started in January and that was led by Angelo. Now, this was a very, very important project because it involved really cross-functionally, involved the sales operations, marketing operations, logistics, finance, supply chain. We got our act together and we were able to launch this project 1 month ahead of schedule. За бид нэр 1 сараас эхлэн хэрэгжүүлж гисэн SNOP буюу борлуулалт үйл ажиллагааны төлөвлөлт гэсэн энэ процессыг компани дээр маш амжилттай хэрэгжүүлээд байна. За тэгэхээр энэ процессыг амжилттай хэрэгжүүлэхэд бол борлуулалт, маркетинг, шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт, supply chain, үйлдвэр, хангамж, логистик гэх бүх санхүү тэгээ бүх албатын бол хамтын үр дүнтэй үйл ажиллагаагаар бид нэр процессоо 2 сарын өмнө бол төрүүлж эхэлж хэрэгжүүлсэн амжилттай ажиллаж байна. Now with the collaboration with the finance department, we were able to roll out the supply chain dashboard, and this is a system that enables to compare with one another to see how we are getting on with our productivity, our water consumption, electric consumption, and because of that, we are now able to formulate a plan to improve our operations. Fantastic job again. Санхүүгийн албатайгаа маш сайн хамтран ажилласны үр дүнд бид нэр supply chain dashboard буюу үйлдвэрлэл, логистикийн KPI-ийн үзүүлэлтүүдийн нэгдсэн тайлантай болж авсан. Тэгэхээр ингэснээрээ бид нэр үйлдвэрлэлийн бүх хэсэг нэгжийн KPI-ыг 7 хоног сараар нь хэмжих боломжтой болоод мөн үүнийгээ цаашдаа бид нэр яаж сайжруулах боломжтой вэ гэдэг боломжийг одоо нээж өгж байгаамаа. Then we rolled out TPM. TPM was rolled out across all the supply chain functions, starting with 5S. We look at productivity improvements, total clean out, and in the end of the day, we make sure that we are able to reduce our losses. За дараагийн ажил маань бол бүтээмжийн удирдлагын систем буюу TPM байгаа. Тэгэхээр supply chain-ийн бүх алба нэгжүүдэд бид нэр бүтээмжийн удирдлагын системийг хэрэгжүүлж эхлээд байгаа. Тэгэхээр хамгийн ихний аргачлалууд болох 5S, ажлын байрны эмх цагт, Kaizen болон бүтээмжийн сайжруулалтын багуудыг ажилуулснараа бид нэр бүтээмжтэй илүү үр өгөөжтэй үйл ажиллагааг эхлүүлээд байна. Then we rolled out FORCE, which is basically led by procurement team.
4 stands for Focus on Reducing Costs Everywhere. You recall in May this year, all the leaders of all the functions, we gathered together and we looked at each other and how we could reduce costs further. So this year, we were on target to save for 2.8 billion by the end of the year, almost 3 billion. Congratulations, fantastic job. За энэ жилийн бидний бас нэг хийсэн том ажил бол форс төслийн хүрээнд үйлдвэрлэл supply chain дээр гарч байгаа бүх зардлуудыг яаж хэмнэх боломжтой вэ гэсэн workshop танилцуулга сургалтыг хийсэн байгаа. Тэгэхээр 5 сард бол supply chain-ийн бүх алба нэгжүүдийн дарга лидерүүд цуглаад 19 онд бид нэр зардлуудыг яаж бууруулах боломжтой вэ гэсэн одоо санал санаачлалгуудаа цуглуулсан байгаа. За тэгээд энэ оны хувьд бол бид нэр 2.8 тэрбум төгрөг энэ төслийн хүрээнд бол хэмжээд байгаа байна. Over the last 3 months, we held our very first supply chain conference in APU. We had 1,300 participants in the workshop, and this was a strategy moving into 2019. За энэ жил АПУ компанийн хүрээнд supply chain-ийн бүх ажилтнуудыг хамруулсан supply chain workshop гэдэг үйл ажиллагаануудыг хийгээд байна. Тэгэхээр энэ workshop-ийн хүрээнд бид нэр 2019 онд ямар стратегтэй, ямар төлөвлөгөөтэй ажиллах вэ гэдэг гол зорилго тавьж ажилласан байгаа. Lastly, one last achievement, we achieved the ISO 9001 certification for supply chain quality management systems. We are now internationally qualified and internationally recognized for quality management systems. За хамгийн сүүлд хүрсэн бидний амжилт бол олон улсын ISO 9001 2015 буюу чанарын удирдлагын системийг бол олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн байгууллагаар одоо баталгаажчаад байна. This means when we export our products overseas, we are recognized as a company that has quality management systems, and I want to congratulate Gan Jimmy and the team, and together all of you who have put together and made this happen. Bayar. I'm sharing you all these achievements, not so that all of you can go back and sit down and think and celebrate your achievements, but there is a bigger picture. Now, the bigger picture is that we've had a lot of challenges, but then when you look at all the challenges that we face by working together as a family, we are able to overcome these challenges. So moving into 2019, we are going to be facing a lot of challenges again. Basically, our costs have gone up by 15 to 20%, and we have to face them. За би та бүхэндээ энэ олон амжилтуудыг танилцуулахдаа бол бид зүгээр сууж агаад энэ бүхний ард гараагүй биднэрт маш олон шалгуур сорилтууд тулгарч байсан. Тэгэхээр бид нар энэ бүхний ард хамтран үр дүнтэй хамтарсан ажилласныгаа үр дүнд бол хүрчээд байна. Тэгээд 19 он бол үүнээс ч илүү их сорилт шалгууруудтай тулгархаар харагдаж байгаа. Бүх түүхэд материалуудын үн 15-аас 20%-аар бол өсгөөр харагдаж байгаа. So the 6 strategies must win battles supply chain. First, safety first. You cannot ignore safety first. Okay. Second, quality. When we talk about APU, it means quality. Remember, our name, our signature is on every product that we produce. Thirdly, let's brew a better world. Let's make sure the resources we use, make sure we leave the good things behind for the generations to come in Mongolia. Fourthly, be fast and flexible. Do not wait. Do not spend too much time wasting your time, but be fast and flexible. And best routes to customers. Find the best routes to deliver our products to the customers on time in full. And finally, engage and develop our people. No one gets left behind. Please pull your colleague along and make sure that everyone gets trained for the job. So I'm sure with all these strategies, the challenges we have faced before, when we move to 2019, when you are faced with difficult challenges, please remember what we have faced this year. I'm sure all of us can overcome it together as an APU family. Thank you.
Даниэл Захирал хамтдаа баяр хүргэцгээе. Баярлалаа одоо APU компани маркетинг эрхэлсэн захирал Ариунаг тайзнаа өрч байна. Сайн байна уу? Эрхэмсэг ноёд хатагта да буханда энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр би анх удаага монгол хэл дээр та бүгдний өмнө үг хэлэг хийж байгаад түлэн баяртай байна. Өнгөрч буй 2018 он бидний хувьд амжилт бүтээл мардагшгүй дүрсэмж сонирхолтой тусав зорилтуудаар дүүрэн жил байлаа. Маркетинг нийт хамт олон өмнөөс энэхүү олон амжилтуудыг цогцолон бүтээхэд тусалж дэмжин хамтраж ажилласан та бүхэнд чин сэтгэлээс баярлаж талархсанаа илэрхийлж байна. Ингээд би бүхэнд маркетинг газрын хийсэн томоохон ажилтнууд дүгнэн таны цугта тата байна. Баярлалаа.
Баярлалаа. Эрхэмсэг адагта Ариуна танаар дамжуулан APU компани маркетингийн багийн хамт олонд аз жаргал амжилт бүтээлийн дээдийг хүсэнгэрье. Тэгэлгүй яах вэ? Ариуна захирлын сая 2018 оны ажлын тайлангаас ямар үг санаанд буусан бэ гэхээр айл бүрийн хаз жаргал Монгол хүн бүрийн баяр баясгалыг APU-чуд хамтдаа бүтээдгийм байна гэсэн тийм сэтгэлийг саяын дэлгэснээс харлаа. Үнэхээр та бүхэн айл бүрийн аз жаргал Монгол хүн бүрийн баяр баясгалыг бүтээдгийм байна. Баяр хүргэе та бүхэнд. Баярлалаа. Дараагийн эрхэм зочин APU Group компани борлуулалт эрхэлсэн захирал ноён гал сумьягийн Баяр магнай таныг хүндглийн эндэртөрье. Яхарахгүй маркетингийн үйл ажиллагаатай борлуулалт салшгүй холбоотой явдаг. Ингээд 2018 оны борлуулалтын үйл ажиллагааны тайлан. За эрхэм хүндэт апуучуудаа, эрхэм хүндэт АПУ ХК-ийн компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга, мөн захирлууд, тууцан гишүүд, нийт хамт олон та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. Сая зочин гэлээ. Би бол энд зочин биш. Би яг одоо гэртээ байна. Гэр бүлийнхаа гишүүдтэйгээ хамт байна. Бүгдээрээ сайхан энэ Амжилтын баярт одоо хүрэлцэн ирж амжилтаа дүгнж байгаад бол туулын талархалтай байна. За юуны төрөнд бид 2018 онд манай борлуулалтын баг хамт олон нийт компанийнхаа төвшөнд бид хамгийн анх удаага шинжилсэн одоо завграар стандартаар аргачлалаар шинжилсэн одоо зорилгын төлөө ажилласан. За энэ бол бидрийг бол дэлхийд шалгарсан бололт итгэл даасан чанар 100-ны туршлага нэгдсэн ийм хариуцлагын жил болж өнгөрсөн гэдгийг та бүхэнд бас одоо дуулгамаар байна. За борлуулалтын багийн хувьд бол нийтдээ бид 340 гаруй залуучууд одоо өдөр бүр талбар дээр ажиллалаа. Нийтдээ бид 8000 гаруй харилцагчийн одоо дунд өөрийн хүлээсэн хариуцлагыг, өөрийн хүлээсэн зорилгынхоо төлөө амжилттай ажиллахын тулд одоо чин сэтгэлээр ажилласан гэдгийг та бүхэнд бас дуулгамаар байна. За ингээд нийтдээ харуул миний зүгээс бол Монголын хамгийн мэргэжлийн борлуулалтын баг бүрэлдэн ажилласан гэдэгт бол та бүхэнд дуулгахад таатай байна. За тийм ээ, бид бол нийтдээ 3 сая хэрэглэгчтэй 8000 харилцагч нарынхаа дунд үнэхээр одоо хичээн зүтгэлтэй ажилласан. Түүний гол одоо бидний үнд зүйл бол бидний брэнд бүтээгдэхүүнүүд байлаа. Тэгэхээр эдгээр брэнд бүтээгдэхүүнүүдийг бид бол мэдээж одоо харилцагчийн сэтгэл ханамж, хэрэглэгчийн сэтгэл ханамжийг өндөр байлгахын тулд бол манай залуучууд бол одоо шаргуу ажилласан гэдгийг дуулгахад бас таатай байна. За энэ бол миний одоо өнөөдөр танилцуулах хамгийн гол слайд байна. За юуны төрөнд бид борлуулалтын чанар гүйцэтгэлийг зогсолтгүй сайжруулахын тулд одоо хайнекны стандартуудыг амжилттай хэрэгжүүлж ажиллаж байна. За үүний үр дүнд бидэнд бол эерэг өөрчлөлтүүд гарсан. За эдгээр эерэг өөрчлөлтүүдийг та бүхэн танилцуулахад 2017 онтой 2018 оныг харьцуулж харвал нийт архины одоо борлуулалт маань 2% өсөлт хийсэн. Баяр хүргэе та бүхэнд. За мөн шар аригны борлуулалтын үзүүлэлт маань 2017 оноос 2018 онтой харьцуулбал 2%-аар бас нэмүү борлуулалт хийсэн. Баяр хүргэе. За софтын одоо борлуулалт маань бас 2017 оноос 2018 онтой харьцуулбал бид 9% одоо нэмүү борлуулалтыг хийж амжилттай ажиллалаа. Гэхдээ бид үүгээр зогсохгүй 2019 онд архины борлуулалтаа 4%, шар аригны борлуулалтаа 1%, софтын борлуулалтаа бид 3% өсгөж ажиллахаар сэтгэл шулуудаад төлөвлөөд үүнийхээ төлөө одоо зоригтой 2019 онлоо алхаж ороход бэлэн байна. Та бүхэн мэдж байгаа Heineken компани дэлхийд даяар ашигладаг шилдэг туршлага болох одоо Excellent Outlet Execution аргачлалыг бид АПУ компани 4 сараас эхлэн амжилттай одоо нэвтрүүлэн ажиллаж байна. Үүний үр дүнд бол бид нийт харилцагчтай одоо ангилж харилцагчийн модыг бол бий болгосон. За үүнээс бол бид нар бодиттой одоо худалдаа авахчийн өмнө манай харилцагчийн бүтээгдэхүүнийг хэрхэн одоо хэрэглэгч нарт таниулах, хамтарч ажиллах энэ үйл ажиллагааг бид
одоо өдөр тутам сайжруулж ажиллаж байгаа. За тэгээд бидний одоо 4 сараас эхлээд өнөөдрийг хүртэл хэрэгжүүлж ажиллах ажлын явц маань сар бүр одоо тогтмол өсөж байгаа. Үүнд бол бидний одоо нийт архины борлуулалтын хувьд бол 66% харилцагчаа хамарсан байна. Шар аргины борлуулалтын хувьд бол 77% харилцагчаа Excellent Outlet Execution системийг нэвтрүүлж чадлаа. Баяр өргийн борлуулалтын хамт олондоо. Гэхдээ бид 2019 онд эдгээр нийт зорилттой харилцагчийнхаа 85%-д нь Heineken системийг бүрэн хэрэгжүүлнэ гэж зорж байна. Даниэл захирал түрүүн одоо танилцууллаа. За мэдээж одоо S&OP төслийн хэрэгжилт байгаа. За үүний хүрээнд бол мэдээж борлуулалтын баг хамт олон зах зээлийнхаа таамаглалыг гаргаж төлөвлөж ажилладаг. За үүний үр дүнд бол бидний одоо хамтын ажиллагаа та бүхэнтэй уялдаж ажилладаг. Энэ хүрээнд бид нийтдээ өнгөрсөн 3 сараас эхлээд энэхүү одоо төлөвлөлтийн шинжилсэн одоо шатлалд гараад ажиллаж байна. Тэгээ бидний үр дүнд бол мэдээж нийтдээ одоо 80 гаруй хувийн одоо таамаглал маань бодиттой төлөвлөө явж байна. За Heineken-ээс ирсэн төлөөлөгчдтэй уулзаад өөрсдийнхөө одоо энэ төлөвлөлтийн гүйцэтгэлийг танилцуулахад 80-аас дээш хувьтай байна гэдэг бол олон улсын түвшинд 150 гаруй орны борлуулалтын үзүүлэлтийн дунд та бүхэн маш сайн ажиллаж байна гэдэг ийм үнэлгээг бидэнд өгсөн. Гэхдээ бид борлуулалтын баг хамт олон бол үргэлж өсөлтийн төлөө тэмүүлэх болно. Тийм учраас бид 2019 онд 85% болгож ажиллах ийм зорилт тавьсан байна. За тийм ээ, би түрүү хэлсэн манай борлуулалтын баг бол Монголын хамгийн мэргэжлийн баг гэж бид дүнж байгаа. За яагаад вэ гэдэг зүйл байгаа. Тэгэхээр бид бол үнэхээр одоо борлуулалт, трейд маркетингийн үйл ажиллагаа бол Heineken системийг нэвтрүүлэн ажиллаж байна. Үүнд бол гол одоо бидний түлхүүр ажил болох энэ must win battle гэдэг ийм стратеги байдаг. Тэгэхээр энэхүү одоо 9 аргачлалаас 6-аас 9 одоо энэ 9 дахь аргачлалууд бол бидний трейд маркетинг одоо худалдааны маркетингийн үйл ажиллагаанд нэвтрэн орж тийм ээ бидний одоо брэнд бүтээгдэхүүн хэрхэн хэрэглэгчийн гар дээр оновчтой очих вэ гэдэг дээр бид одоо бодлого болгож ажиллаж байгаа. Үүний хүрээнд бол нийтдээ MBC компани одоо борлуулалтын баг маань нэвтрүүлээд нэлээдгүй жилийг үдсэн бол энэ жилээс эхлээд АПУ компани борлуулалтын багийнхан маань өөрсдийн одоо борлуулалтын суурь тэ өөрсдийн одоо тогтох үнцнээ маш сайн шинжилж чадсан. Тэгээд бас нийт одоо борлуулалтынхаа баг хамт олондоо энэхүү дэвшилтэд талбар дээр очсонд та бүхэнд баяр хүргье. За тэгэхээр 2018 онд зохион байгуулсан үйл ажиллагаануудаа маш товчхон та бүхэнд танилцуулъя. Тэгэхээр бид 3 сарын 5-ны өдөр нийт топ харилцагч нараа цуглуулад шинжлэгдсэн одоо борлуулалтын бүтэц багаа танилцуулад 2018 оноос бид хэрхэн одоо борлуулалтын стратеги, тактик, ямар хамтын ажиллагааг харилцагчтай хийж талын хоёр талын хамтын ашигтай ажиллагааг хэрхэн бий болох вэ гэдэг ийм чуулга уулзалтыг хийсэн. Энэхүү чуулга уулзалтын одоо үр дүнд бол бид маш олон харилцагчтайгаа одоо гүнзгий хамтын ажиллагааг эхлүүлж чадсан. Тэгээд 4 сарын 1-ээс эхлээд бидний одоо нийт гэрээ бүх хамтын ажиллагаанууд маань шинээр хэлсэн болохыг та бүхэнд дуулгая. Ариун захирлын одоо презентацид гарлаа. Бид бол энэ жил дэлхийн хөл өмгийн аваргыг Монголд үзүүлэх эрхийг НТВ телевиз авсан. Түүнтэй бол ивент тэтгэгчээр хамтарч ажилласан бол мөн одоо талбар дээр тийм ээ хэрэглэгчтэй уулзах ажлыг борлуулалтын баг хамт олон маань зохион байгууллаа. Үүнд бол бид 11 том асрыг одоо хот улс орон даяараа бүтээлээ. Үүнээс бол бид 1640 хектар шар айргийг борлуулж 116 мянган хүн үйлчлүүлсэн үзүүлэлттэй гарлаа. За үнэхээр энэ жилийн бас чухал үйл явдал бол Улаанбаатар брендийн маань хувьд бол шинжлэгдлээ. За энэ хүрээнд бид 500 одоо гол харилцагчийг цуглуулад одоо цаашдын бид бас брэнд бүтээгдэхүүний бодлогыг хэрхэн зөв авч явах тухай харилцагч нартайгаа хамтын ажиллагааг эхлүүллээ. Тэгэхээр өнөөдөр бол зөвхөн АПУ компани хамт олон
брэнд бодлогыг хэрэгжүүлэх гэхээсээ илүү харилцагчид маань бидний элч төлөөлөгч болж харилцагчдын борлуулж байгаа ажилтан бүр бидний АПУ-гийн брендийн элч төлөөлөгч болж ажиллах энэ бодлогыг хэрэгжүүлж эхэлсэндээ таатай байна. За худалдааны маркетингийн хувьд бид АПУ-гийн худалдааны маркетингийн үйл ажиллагаагаар бид 90 гаруй идэвхжүүлэлтийг зохион байгуулж нийтдээ давхарцсан тоогоор 10,280 харилцагчдаар манай брэнд бүтээгдэхүүн идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. За MBC-гийн борлуулалтын багийн трейд маркетинг маш идэвхтэй ажиллаж байгаа. Энэ жил бол 23,000 гектар нэмэлт бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүнийг борлуулж чадлаа. За мөн 5,100 харилцагчдаар идэвхтэй үйл ажиллагааг явууллаа. Нийтдээ бид 40 гаруй хөтөлбөрүүдийг маш амжилттайгаар борлуулалтын өсөлтийг гаргаж хийж чадлаа. За ингээд эцэст нь та бүхэнд бас танилцуулъя. Бид бол үйлдэнгээ суралцаж, сурч хөгжиж, сурснаа бусадтайгаа хуваалцах ийм соёлтой баг хамт олон. Үүний хүрээнд бид дотоодын сурагч багш нарыг хөгжүүлэх ажил дээр төвлөрж ажиллалаа. Мөн дотоодын 13 сургалтыг зохион байгуулсан. Энэ бол сард нэг удаа сургалтыг зохион байгуулсан үзүүлэлт байгаа. Нийтдээ бид давхарцсан тоогоор 1119 ажилтан маань сургалтанд хамрагдлаа. Гадаад сургалтыг 5 удаа зохион байгууллаа. Үүнээс бас Heineken компани 2 мэрэгжилтэн хүрэлцэн ирж Монголд бидэнд сургалт хийсэн. Тэрхүү сургалтанд бол нийтдээ 500 гаруй ажилтан маань хамрагдаа ажиллалаа. Нийтдээ бидний ажиллаа хийх явцдаа 70% нь суралцаж, академик сургалтыг бол 10% нь авч, бусдаас хамтын ажиллагаагаар үлгэр дуурайл авч суралцах үйл ажиллагаа бид 20% барьж ажиллаж байна. За ингээд миний илтгэл бол дуусж байна. Тэгээ юуны төрөнд та бүхэнд бас талархал дэвшүүлье. Борлуулалтын хамт олон маань бүх функшнууд бусад газруудтайгаа дотн хамтарч ажилладаг, хамтдаа зүтгэдэг. Үүний тулд бид нар бодиттой үр дүнгийн төлөө хамтран ажилладаг баг хамт олон байгаа. Тэгээ бид цаашдаа олон зүйлийг шинээр хөгжүүлж бүтээхийн төлөө зүтгэнэ гэж та бүхэндээ илэрхийлье. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Ажлын өндөр амжилтыг хүсэн гэрөөе. Та бүхнийхээ өмнө APU Group компани санхүү эрхэлсэн захирал ноён энх бэлэг таныг мэдэтмөрье. За та бүхэндээ энэ Амжилтын баярын өдрийн мэндийг хүргье. За нийтдээ манай санхүүгийн газраас 170 гаруй нийт санхүүгийн чиг үүргийн ажилтнууд 6 чиглэлийн хүрээнд 2018 онд үндсэн чиг үүргээ гүйцэтгэж ажиллалаа. За бидний хувьд бизнес санхүүгийн газрын зүгээс 2018 онд бид нар юу хийвэ гэж дүгнж ярихад бол нийтдээ бид нар бизнесийн мэдээллийн систем, нэгдсэн тайлгналын суурийг тавьсан жил байлаа. За ингээд 6 чиг үүргийн хүрээнд бид нар бүртгэл тайлгналын чиглэлээр нийтдээ 800 гаруй мянган дансыг хөтөлж, сардаа 400 гаруй мянган ажил гүйцэтгэх бүртгэж, сар бүр 30 гаруй мэдээлэл тайлгналыг бусад чиг үүрэг, гадны болон дотоодын мэдээлэл хэрэглэгч нарт тавьсан жил байлаа. Нөгөөдгөр анх удаа бид нар нийт групп компани нэгдсэн санхүүгийн тайланг гаргаж түүнийг амжилттай аудитаар баталгаажуулсан жил байлаа. Мөн мөнгөн өрөнгийн чиглэлээр АПУ групп компани хувьд нийтдээ гадны банк санхүүгийн байгууллагаас авсан 90 гаруй сая долларыг энэ жилийн хувьд бүтэн бүрэн барагдуулж, энэ жилийн хувьд бид АПУ групп компани хувьд энэ банк санхүүгийн байгууллагт үүссэн үүргийг нэр төртөөгөр биелүүлж энэ жил нийт ямар ч зээлийн төлбөргүйгээр энэ оныг өндөрлж байна. За мөн татврын чиглэлээр 32 нэр төрлийн татврын тайланг бид нар төр захиргааны байгууллагад цаг хугацаанд нь гаргаж нийтдээ татврын групп компани хувьд татврын чиглэлээрх бодлого, татврын удирдлагыг хэрэгжүүлж ажилласан жил байлаа. За бизнес контролингийн буюу манай групп компаниуд шин чиг үүрэг, шин алба энэ онд бий болж бусад газар нэг хэсгийн хүрээнд хамтран ажиллаж бизнесийн кейс, за мөн түүнчлэн чиг үүргийн дагуу бусад алба хэлтсийн дагуу маш сайн хамтарч ажиллах энэ бодлогыг
барьж ажиллаа. Дээр нь одоо групп компани хувьд шинэ төлөвлөлт, шинэ одоо гүйцэтгэлийн циклийг гаргаж ажилласан. Нөгөө төгөр мөн нэгдсэн бизнес төлөвлөгөөг баталж энэ оны хувьд бид нар анх удаа 12 сарын ихэнхэд 2019 оныхоо бизнесийн төлөвлөгөөг баталгуулж ажилласан жил байлаа. За үйл явц хяналт сайжруулалтын чиглэлээр нийтдээ 45 гаруй бүртгэл хяналтын тайлан явуулж энэ үйл явц сайжруулалтын чиглэлийн ажил маань 80 гаруй хувьтай биелсэн ийм тайлантай жил байна. Нөгөө төгөр бид нар энэ жилийн хувьд энэ групп компанийн хувьд эрсдлийн шинжилгээнд дээр ач холбогдол өгч нийтдээ одоо та бүхэн мэдж байгаа. Бид бүгд чиглэлээрээ 700 гаруй эрсдлийг тодорхойлон гаргаж ирж түүний одоо үр нөлөө, түүний ач холбогдлыг үнэлж үндсэн дээр нийтдээ 10-аад эрсдлийг бид нар гол болгон ажиллаж тодорхойлж үүнийхээ эсрэг одоо бид нар энэ эрсдлийг бууруулах чиглэлээр яаж ажиллах талаараа урьдчилан төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. Ихэнхдээ бидний хувьд дотоодынхээс илүүтэйгээр гадаад зах зээлээс, гадаад орчноос нөлөөлийн эрсдлүүд бол нэлээд одоо томоор тусгагдсан байгаа. Тийм ч учраас бид нар бол илүү одоо гадаад орчинд, гадаад нийгэмд одоо яаж одоо хамтарч ажиллах, түүнд яаж нөлөөлж ажиллах тал дээр бол нэлээд бодлого чиглэлүүдийг гаргаж ажиллахаар харагдаж байгаа. За дээр нь энэ үндсэн санхүүгийн газрын үндсэн чиг үүрэг дотор мэдээллийн систем, IT-ийн чиг үүрэг нэмэгдэж орж ирсэн жил байгаа. За тэгэхээр энэ IT-ийн чиглэлээр энэ оны хувьд групп компани хэмжээнд маш их өөрчлөлт, маш их шинэ зүйлийг хийсэн жил байлаа. Нэгдсэн мэдээллийн системийг дэд үтсийг бий болгож нийт одоо манай мэдээллийн системийн дата Монгол, Сингапурын хоорондох энэ нэгдсэн серверт одоо чөлөөтэй холбогдож байхаар ийм том дэд үтсийн шинжилгээний ажлыг хийсэн жил байлаа. Нөгөөтэйгүр одоо мэдээж одоо бизнесийн байгууллагад мэдээллийн аюулгүй байдал, бидний одоо бизнесийн нууцлал бол маш их чухал байдаг. Энэ чиглэлээр бид нар мэдээллийн аюулгүй байдлын стандартыг баталсан жил байлаа. За ингээ бүхэлдээ бол энэ санхүүгийн газар 6 чиг үүргийн хүрээнд 6 алба хэлцтэйгээр одоо энэ онд ажиллаж энэ бүх одоо нэгтгэл, энэ бүх мэдээллийн систем, бүртгэл тайлгналын чиглэлээр одоо групп компани хооронд нэгдсэн бодлогоор ажиллах суурийг тавьсан жил байлаа. За нөгөөтэйгүр бид манай групп компани хэмжээнд маш том төслийн ажил эхэлсэн байгаа. За энэ бол одоо ERP систем буюу байгууллагын нөөцийн төлөвлөлтийн нэгдсэн систем. За энэ системийн хувьд одоо мэдээж компани томорхон хэрээр мэдээлэл тайлгналыг автоматжуулах, энэ одоо мэдээллүүдийг нэгдсэн төвлөрсөн байдлаар хадгалах, бэлтгэх, хамгаалах энэ ажлын хүрээнд олон жилийн судалгаа, эрэл хайгуул хийж ажилласан. За тэрний үр дүнд энэ онд хамгийн чухал зүйл нь бол энэ том системийг нэвтрүүлэе гэдэг энэ шийдвэрийг манай туузаас төлөөлөл өндөр зөвлөлийн зүгээс баталж энийг гүйцэтгэх менежментийн баг хэрэгжүүлэхээр эхэлсэн маш том төсөл байсан. За энэ үүнийг бол бид нар 1 сард эхэлсэн. За энэ төслийг одоо дотоод гадаадын шилдэг одоо инженеруудын баг, менежерүүдийн баг 30 гаруй хүмүүсээр бүрдсэн багийг томилж, за эндээс одоо зөвхөн энэ 30 хүн гэлтгүү нийт одоо чиг үүргийн албад хэлцээс оролцсон маш том баг 1 сард энэ ажлыг эхлүүлсэн. За энэ ажил өөрөө маш том цар хүрээтэй ажиллаа. За тийм учраас энэ ажлын хүрээнд бид нар эхлээд 4-р сард нийт одоо нэгдсэн мэдээллийн системийн дэд үтсийг бий болгосон. За энэ өөрөө одоо АПУ групп компани хэмжээнд 10-аад охин компаниудын хооронд мэдээллийн нэгдсэн дэд үтсийг бий болгосон. За дээр нь одоо байгууллагын нөөцийн төлөвлөлтийн үндсэн модуль болох GD Edwards систем маань SPB Trade, APB, зүүн хараа спирт балуурам дээр хэрэгжилж байсан энэ модулийн шинжилгээг бид нар 4 сард амжилттайгаар хийсэн байгаа. За дээр нь 5-р сард одоо бизнесийн байгууллагад ашиглаж байгаа бүх төрлийн мэдээллийн систем, за үйлдлийн систем, одоо Microsoft Office 365 гэх мэтлэн энэ олон улсын байгууллагын мэдээллийн системийг аль бие усны эрхтэйгээр авч хэрэгжүүлсэн жил байсан. За энэ нь бол өөрөө манай компани олон улсад хүлээн зөвшөөрөгдөх, олон улсын
олон улсын чанартай үйл ажиллагаа явуулж эхэлж байгаагийн бас нэг баталгаа юм аа. За ингээд байгууллагын нөөцийн төлөлтийн систем үндсэн модуль болох GD системийг одоо бид нар 9-р сард 9 сараас 11 сарын хооронд АПУ хувьцаат компани, АПУ Dairy, АПУ Trading компанид нэвтрүүлж дуусгалаа. За ингээд ингэснээр энэ ажлын хүрээнд бид нар үндсэндээ ERP систем болон мэдээллийн системийн дэд үтсийн одоо суурь тавьж ажиллалаа. За нөгөө эх хонд бид нар энэ мэдээллийн системийн хувьд нэмж борлуулалт түгээлтийн систем нэвтрэн, дээр нь удирдлагын тайлангийн систем, аудитын тайлагналын систем гэсэн энэ иж бүрдэл системүүд 19 онд нэвтэрж орсноороо бүхэлдээ одоо байгууллагын нөөцийн төлөлтийн систем бүрэн утгаараа ажиллаж эхлэх жил болно. За дээр нь одоо энэ мэдээллийн систем, байгууллагын нөөцийн төлөлтийн систем нэвтэрсэнтэй холбогдуулан за нөгөөтэйгөр мөн чиг үүрэг өөрчлөгдөж байгаа холбоотойгоор бид нар нэлээд олон чиг үүргүүд шилжигдсэн. За өмнө нь бол одоо санхүү төвтэй байсан нь бол одоо энэ чиг үүргийн хүрээнд голлох чиг үндсэн үүргүүд бол бусад чиг үүрэг рүү шилжиж байгууллагын нэгдэх энэ системийн хүрээнд бид нар нэг байгууллагын группийн хэмжээнд нэгдэх үйл явцад дэмжлэг үзүүлсэн энэ өөрчлөлтүүд бол гарсан. За ингээд энэ төсөл өөрөө одоо энэ төсөлд хамтарч энэ төслийн үндсэн модуль нь санхүү хангамж чиглэлээр борлуулалтын чиглэлээр нэвтэрж байгаа хэдий боловч энэ бүхэлдээ бүх чиг үүргүүд бол хамтарч ажиллаж энэ системийг амжилттай нэвтрүүлсэн. Харьцангуй олон улсад бол 18 сар нэвтэрдэг ажлыг бид нар 7-оос 9 сарын хугацаанд бол нэвтэрж ажилласан ажлууд чадлаа. За энд бол мэдээж энэ зөвхөн санхүүгийн газар гэлтгүй энэ бүх хүрээнд чиг үүрэгт оролцож ажилласан борлуулалт, маркетинг, хүний нөөц гэх мэтлэн энэ албаны чиг үүргийн хүмүүстээ бас баярлсан таларснаа бас илэрхийлье. За ингээд бүхэлдээ 2019 онд одоо бидний тавигдж байгаа томоохон ажлуудыг бол бид тодорхойлсон байгаа. Энэ ажлын хүрээнд бид нар бүхэлдээ нэгтгэх үйл явцын маань одоо гол үндсэн үүргүүд болох бодлого чиглэлийн хувьд нэгдсэн удирдлагаар хангах явдал. За энэний хүрээнд бид нар бүх одоо групп компаниудын хувьд нэгдсэн нэгтлэн бод бүртгэлийн нэгдсэн бодлогыг баталж хэрэгжүүлж ажиллана. Дээр нь группийн хэмжээнд мөнгө өрөнгийн нэгдсэн удирдлагын системийг хэрэгжүүлнэ. За үр ашигтай татварын стратегийг баталж түүнийг хэрэгжүүлнэ. За мөн одоо маш чухал зүйлийн нэг болох групп компаниудын хооронд одоо процессын ижилсэл түүнийг сайжруулах ажлыг бол авч хэрэгжүүлж ажиллана. За мэдээллийн аюулгүй байдлын стандарт мөн одоо энэ жилийн хувьд батлагдсан. За түүнийгээ одоо бүрэн утгаар нь бол хэрэгжүүлж ажиллах жил болно. За мөн мэдээллийн системийн үйлчилгээний менежментийг 19 онд нэвтрүүлнэ. За энэ нь бол одоо санхүүгийн газар болон бид бүхний хүрээнд бодлогын шин чанартай группийн хэмжээнд одоо нэг ижил стандарт орох ийм том бодлогууд нэвтэрсэн ийм жил болно. За энэ жил дээр одоо бид нар санхүүгийн газар одоо манлайлж нийт одоо үндсэн бусад чиг үүргийн хүрээнд хамтын ажиллагааг маш сайн авч явж хэрэгжүүлж ойлголцож ажилласны хүрээнд энэ стандартуудыг нэвтрүүлэн иймд та бүхэнд одоо бид бүхэн хамтарч маш олон зүйлийг маш олон нэгтгэлийн энэ чухал процессуудыг мөн дахин үргэлжлүүлж ажиллана гэдэгтээ бол итгэлтэй байна. Ингээд та бүхэндээ хамтран ажилласан та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Санхүү эрхэлсэн захирал их хэлэг танд баярлалаа. Ер нь 2018 оны АПУ компани ололт амжилтыг тайлагнаж байгаа захирлуудтай хамтдаа талархал илэрхийлцгээе. Бидний үйл ажиллагааны 2018 оны үйл ажиллагааны сүүлийн тайланг танилцуулах гэж байна. Ингээд та бүхний өмнө АПУ Dairy компани гүйцэтгэх захирал ган зоригийг хамтдаа өгтөн авцгаая. Сайн бацгаана уу. АПУ компаниараа огуулдаг нийт ажилтаа ажиллагсад өндөр насны төлөөлөл, туузын гишүүд, удирдлагын багийн хамт олондоо энэ амжилтын баярын өдрийн мэндийг хүргье.
За би өнөөдөр АПУ ХК-ийн компани 18 оны амжилтыг та бүхэнд танилцуулахаар бэлдсэн байгаа. За анх өгөгдсөн үүрэг даалгаврын дагуу 3 слайданд 3 минутанд багтаах хэрэгтэй байсан. За тэгэхээр би маш товч байдлаар танилцуулна. Юу гэхээр одоо өмнөх маркетингийн, хүний нөөцийн, санхүүгийн чиг үүргийн захирлууд маань одоо нийт группийн хэмжээний тоо оромтууд хийсэн бүтээс ажлуудыг маш тодорхой байдлаар танилцуулсан байгаа. Тэгэхээр АПУ ХК компани маань өргөх тусгаарлаад тусдаа аж ахуйн нэгж болоод жил гаруй хугацаа өнгөрч байна. Тэгэхээр бид бүхэн одоо энэ 2018 онд яг бие дааж одоо ямар амжилттай ажилласан юм бэ гэдгийг одоо та бүхэнд танилцуулахаар бэлдсэн байна. За 18 онд манай борлуулалтын хэмжээ 17 онтойгоо харьцуулбал 34%-аар өссөн үзүүлэлт гаргахаар одоо дүр зураг харагдаж байгаа. За энд Цэвэрсүү брэнд маань 134%-ийн өсөлт гаргаж байна. Дээж брэнд маань 18% буюу өмнөхнөөс 18% буюу 118%-ийн өсөлт. Сайн брэнд маань 179%-ийн өсөлт. Маму брэнд маань 110%-ийн өсөлт гаргаж байна. За бид бүхэн энэ оны амжилт маань одоо сүнс бүтээгдэхүүний зах зээл дээр 28.5%-ийн одоо хувийг эзэлж байна. Энэ одоо маш том амжилт гэж би харж байгаа. Юу гэхээр нийт сүнс бүтээгдэхүүний зах зээл маань 20 орчмоор өссөн. 17 онтой харьцуулбал бид бүхэн 17 онд зах зээлийн 25 орчим үеийг эзэлж байсан. Бүтэн зах зээл нь өөрөө 20%-аар өссөн. Бид нэр тэр дундаа эзэлж байгаа хувь маань одоо 25-аас 28.5 гэж өссөн. Одоо энэ 34% одоо өсөлтийг бол авчирсан. За манай борлуулалтын баг маань одоо яг АПУ группийн MBC-ийн одоо борлуулалтын багаас тусдаа одоо ажилладаг. Энэ амжилтыг гаргахад манай 19 худалдаа нөлөөлөгч түгээлтийн 22 машин багтаагаар одоо ажилласан. Нийт өнөөдрийн байдлаар 2900 харилцагчийг хамарж байна. Оны эхэнд 2300 харилцагч байсныг 600 харилцагчаар нэмсэн байгаа. За үүн дотор бид бүхэн Улаанбаатар хот байдаг 192 цэцэрлэгийн 160-д нь одоо өөрийнхөө бүтээгдэхүүнийг хүргэсэн одоо хүргэж байгаа амжилттай ажиллаж байна. - 2019 онд бид бүхэн борлуулалтаа дахин 33%-аар өсгөхөөр маш том зорилтыг тавиад одоо зоригтой ажиллахад одоо бэлэн болоод байж байгаа. Энэ өсөлтүүдийг бид нар яаж гаргах вэ гэхлээр би бас нэг хууч ажиллаж исэн гэдэг утгаараа МСС Coca-Cola-гоос тодорхой мэдээллүүд авсан байдیں۔ Улаанбаатар хотод нийт идэвхтэй 7800 харилцагч байт юм Coca-Cola-гийн хувьд. За би одоо яг Coca-Cola-гоос мэдээлэл авч байгаа гэхээр манай бүтээгдэхүүн маань өөрөө онцлог. Бусад арх пивнийхээ бүтээгдэхүүний харилцагч болдоо харилцагчаас ялгаатай. Тэгэхээр одоо хинтээ жишгвэ зүйрлэх вэ гэхээр мэдээж нэгдүгээр өрсөлдөгч компаниуд хоёрд одоо яг маш амжилттай зах зээл дээр амжилттай явж байгаа, маш их хамралттай явж байгаа Coca-Cola-гоос нэлээд юм тоонуудыг авч ажиллаж байгаа юм. 7800 харилцагчийн 2800 одоо хорика буюу бар, ресторан, одоо кафе байд юм байна. Тэгэхээр цаана 5000 харилцагч байна гэсэн үг. Манай энэ хамарж байгаа 2900 дотор 400 орчим нь хорика нэмэх цэцэрлэг байж байгаа. Тэгэхээр бид нэр тэр 5000 харилцагчийн өнөөдрийн байдлаар 2500-ыг хамарцсан байна. 5000-ийн одоо 80% гэж үзээд 4000-ыг хамарна гэх юм бол бид нар дахин 1500 харилцагч одоо шинээр одоо хамруулах боломжтой гаргаж байна. За тэгээд бид нар бас энэ амжилтанд хүрэхэд манай борлуулалтын баг энэ 4 сараас одоо преселлинг буюу одоо урьдчилан захиал авах системд шилжсэн. Энэ одоо маш их одоо борлуулалтыг одоо нэмэгдүүлсэн үзүүлэлт болсон.
За та бүхэн мэдж байгаа түрүү ариуны захирлын маркетингийн одоо танилцуулга дээр гарсан манай бүх брэндүүдийг хэрн манай ажилтнаас өөрөө бүгд сайн мэдж байгаа. Энэ дундаа энэ жилдээ бид нэр 9 нэр төрлийг одоо шинээр зах зээлд гаргасан байж байгаа. Нийт одоо 34 нэр төрлөлтөй болсон ажиллаж байна. За хөрөнгө оруулалтын тухайд товчхон тоо мэдээлэл өгье. Бид бүхэн 2018 онд 2.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байгаа. 2019 онд 6.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр одоо төлөвлөөд тууцаараа одоо дүнгээ батлуулаад явж байна. За дараачийн та бүхэнд нэг танилцуулах одоо бусад группийн бус компаниудаас одоо онцлогтой юм маань бид бүхэн маань зах зээл дээрээс шингис үгээ одоо худалдаж авч түүнийг боловсруулж одоо бүтээгдэхүүнээ хийдэг байгаа. Тэгэхээр шингис үний худалдаа авсан хэмжээ маань одоо өмнөх жилээс 60 орчим хувиар өссөн. Бид нар өнөөдрийн байдлаар 1000 орчим одоо малчид фермерүүдээс одоо сүү хүлээж авдаг байж байгаа. За энэ жилийн бас нэг хийсэн томоохон ажил маань юу гэхээр хаан банктайгаа тэгээд нүүдэлч агро фарм гэдэг энэ компанитай нийлээд манай компани гурвалсан гэрээгээр энэ шинэ фермийн аж ахуйн төслийг амжилттай эхлүүлээд явж байгаа. 8 дугаар сард одоо нээлт нь болсон байж байгаа. За 2019 онд дахин ийм чиглэлийн одоо фермийг одоо 3-ыг нээхээр зорин одоо ажиллаад хаан банктайгаа одоо энэ компанитай бол тохиронд хийцэн гэрээний одоо ажил дээр явж байгаа. За үйлдвэрлэлийн хувьд бид бүхэн одоо 5 төрлийн одоо шугамтай тэгээд зорилт төлөвлөгөөгөө 33%-аар өмнөх онтойгоо харьцуулах юм бол 33%-ийн одоо үйлдвэрлэлээ давуулан биелүүлсэн амжилттай явж байгаа. За та бүхэн мэдж байгаа Даниэл захирлын одоо слайдн дээр гарсан мөн эрдэнэт захирал бас одоо сефтигийн асуудал одоо сефтигийн асуудлыг одоо танилцуулсан байж байгаа. Одоо амны сан хамгаалах 12 дүрмийг манай компани гэсэн маш амжилттай хэрэгжүүлж биелүүлж явж байгаа. За хамгийн сүүлд нь дөнгөж одоо энэ өнгөрч байгаа 7 хоногийн 2 дахь 3 дахь өдөрт олон улсын SGS байгууллагаас олон улсын стандарт FFC 22000 V4.1 гэдэг одоо стандартыг бид бүхэн одоо хамгаалаад байна. За бусад чиглэлийн асуудлууд бусад захирлуудын слайд дээр танилцуулагдсан. Тэгээд бид бүхэн одоо цаг нэлээд шахуу байгаа. Эндээс зохион байгуулалт хэсэг маань одоо маш богинохон товчхон яриараа гэсэн. Ингээд өөрийнхөө танилцуулгыг өндөрлөе. Та бүхэнд баярын дахин хүргье. Баярлалаа. Хийсэн бүтээсэн амжилтаараа бахархан суугаа. Та бүхний энэ сайхан баяр дээр баяр нэмэж уран бүтээлийн төлөвлөх дараагийн дуун дугаарыг хүндэт мөрихтан баяртай байна. Хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хатанбаатарын аялгау яруу найрагч Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн Хайдвийн Чилажавын шүлэг аялгуут Монгол орон цэргийн дувжин эрдмийн чуулгын госол дуучин Монгол улсын гавь жүжигчин Баян бэлгийн Батбаатар гоцлон цэргийн дувжин эрдмийн чуулгын найрал дуучид дуулна. Таалан болгоно уу?
Баярлалаа. Эх орныхоо шингэн үндэсний үйлдвэрлэлийн салбарт яг л энэ цэрэг эрс шиг бат найдвартай зогсдог АПУ компани хамт олонд цэргийн дуулжгийн эрдмийн чуулгын уран бүтээлчид уран бүтээлээрээ мэдчиллээ. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. АПУ Amjiltiin Баяр 2019 ёслол хүндэтгэлийн ажиллагаа үргэлжилж байна. Одоо та бүхнийхэн өмнө хамт олон журмын нөхөд хамтран зүтгэж та бүхэндээ хандсан хүндэглийн үгэн айлдах эрхэм хүмүүн АПУ Group компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Шунхлаа группийн ерөнхийлөгч ноён Пөрвийн бат сайхан таныг хүндэтгэн өрье. За өнөөдөр Амжилтынхаа баярыг тэмдэглэхээр хүрэлцэн ирсэн нийт апуучууд хүрэлцэн ирж амжаагүйч бол өнөөдөр ажлынхаа байранд ажиллаа хийсээр байгаа апуучуудаа энэ сайхан баярын өдрийн мэндийг хүргье. Олон 10 жил нэг зах зээлд өрсөлдөгч байж бие биенийгээ энэ өрсөлдөөндөө хурцлж бие биенийгээ улам чадвархжуулж ирсэн энэ хоёр том баг хамт олон нэг баг болж нэг дэвэр дор нэг АПУ гэдэг нэрийн дор хамтарч ажиллах энэ нэлээд өндөр зорилттой сорилттой ийм үйл хэргийг бид өнгөрсөн жил хийж чадлаа гэдгийг сая захирлуудын хэлсэн тайлангаас харагдаж байна. Ингээд энэ өндөр сорилтыг давж өнөөдрийн энэ тайлан дээр дурдж байгаачлан амжилтанд хүрсэн нийт хамт олон та бүхэндээ баярлалаа гэж дахин хэлье.
Амьдрал өөрөө тэмцэл гэдэг шиг бизнес өөрөө байнга өрсөлдөөн донд явдаг. Бид энэ өрсөлдөөнд байнга тэргүүлэгч байж бид хийж байгаа, бүтээж байгаа бүх үйлсээрээ бусдад илүү их сайн сайхныг авчрахын төлөө ингэж ажиллаж ирсэн. Бидэнд улам цаашаа хичээж хийх ёстой ажлууд мөн байгаа. Бид нар өнөөдрийн энэ хийсэн бүтээсэн ажлыг харах юм бол бид нар маш олон хэмжээний стандарт, журам, дүрм сайжруулж ингэж ирсэн. Бид энэ саяны өнөөдрийн одоо энэ тайлан дотор Heineken компани туршлагаар Heineken компани гэсэн олон ийм одоо үгүүд гарч ирсэн. Энэ юу хэлж яах вэ гэхээр бид олон улсын хэмжээнд тэргүүлэгч байр сууриас үйл ажиллагаа явуулдаг ийм компани одоо давуу тал туршлагаас бид маш сайн амжилттай суралцсаар байна гэсэн үг ээ. Ингэхлээр бид энэ зах зээлд өрсөлдөөн өнөөдөр бол улаан Монгол улсад дахь энэ бидний зах зээлийн өрсөлдөөн бол хамгийн сүүлдээ хэрэглэгчдэд улс оронд маань ашигтай ийм одоо болсон. Эндээс хэрэглэгчид хожиж байгаа, харилцагчид ашигтай байгаа. Улс орон маань бүхий л төрлийн татвар, хураамжаан хамгийн дээд хэмжээгээр авч байгаа. Гэхдээ бидэнд бас цаашаа зорж ажиллах зорилтууд бий. Энэ нь юу гэхээр нэгдүгээр хийж байгаа бүтээгдэхүүнийхээ өртөг чанарыг өртгийг хямдруулж, чанарыг сайжруулж бид гадаад зах зээлд өрсөлдөх ёстой. Одоо бид АПУ компани бүтээгдэхүүн бол гадаад зах зээлд өрсөлдөхөд ер нь бэлэн болж байгаа. Ингээд бид бол ойрын одоо зорилт бидний өмнө тавьж байгаа зорилго бол Монгол улсынхаа нэрийг гаргах экспортын бүтээгдэхүүнийг амжилттай гадаадын одоо зах зээлүүдэд танилцуулж худалдаалах явдал юм а. Энэ бол бид бүгдийн хамтарч хийх ийм чухал мөн сорилт юм а. За түүнчлэн бид үүний дараагаар энэ маань экспортын одоо төсөл маань амжилттай хэрэгжүүл бид олон улсын хэмжээний ийм компани болох зорилт тавьж ажиллах ёстой. Мэдээж энийг хийхэд олон талын биднэрт бас шаардлагууд бий. Энэ юу гэхээр байгаль орчиндөө ээлтэй байх, инновацлог байх, гэх мэтийн олон шаардлагууд байгаа. Тэгээд үүнийгээ бид энэ чадварлаг хамт олонныхоо дэмжлэгтэйгээр энэ Heineken гэж бидний хамтрагчийн хамтаар биелүүлж чадна гэж бодож байгаа. Ингээд энэ өнөөдрийн баярт цугласан та бүгдийнхээ гэр бүлд ирж буй 2019 онд эрүүл энх сайн сайхан бүхний хүсэн өрөөж аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байхыг өрөөё. Баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Бидний амжилтын түүх хүртөөсөөр бодит хөгжил дэвшлийг эх орондоо авчирсаар байгаа. Тайзнаа АПУ компани гүйцэтгэх захирал Цэвэнжавын эрдэнэ нэлэг таныг орж байна. За юуны өмнө бидний урилгыг хүндэтгэн хүлээн авч хүрэлцэн ирсэн АПУ компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Батсайхан манай төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд төлөөлөл удирдах зөвлөлийн ажлын албаныхан мөн энд биднийг хүндэтгэн хүрэлцэн ирсэн ахмад буурлуудын маань төлөөлөл энэ компани удирдлага нийт хамт олон та бүхэндээ энэ өдрийн амар амгалан хэрэн мэндчилье. 2018 он Монгол улсын шингэн үндэсний салбарт хувьцаат компаниудын хувьд томоохон бас нэг өөрчлөлтийн он жил байсан. Энэ бол АПУ компани, MBC компани нэг бодлого, нэг баг, нэг зорилго өрөөнд оргигдсан энэ нэгдэл юм. Энэ нэгдлийнхээ анх нэгдэж байсан одоо тэр хурал яг нэг жилийн өмнө болж исэн. Өнөөдөр та бид яг нэг жилийн дараа энэ нэгдлийнхээ
үр дүнг нэг жилийнхээ ажлын үр дүнг та бүхэндээ тайлагнаад байж байна. Хувь хүнийхээ хувьд, гүйцэтгэх захирлын хувьд энэ сайхан 2300 шижигнсэн компаниан гэсэн сэтгэлтэй, зөв хандлагатай, эрч хүчтэй ийм хүмүүсийг бас нэг удирдах энэ түүхэн ажлыг эхэлж байгаадаа би бас их баяртай, бас их бэлэгдэж байгаа. Та бүхэндээ баярлснаа бас илэрхийлье. Миний ярианы сэдвүүд дээр та бүгд маань илүү эрч хүч хайрлаж, урам зориг нэмж, алга ташлтыг бас нэг харамгүйгээр өгөхийг бас хүсье. Тэгэхээр илүү сайн байсан ч бас болно. Чигүүрэг хариуцсан захирлууд маань та бүхэнд энэ оныхоо ажлыг товч өгөөд тодорхой танилцууллаа. Үнэхээр бид нар энэ он болвол маш их өдөр бүр шинийг хийсэн, өдөр бүр шин сорилттой тулгарсан ийм он жил болж өнгөрч байна. Энэ олон шин процессуудыг, энэ олон шин стандартуудыг нэвтрүүлнэ гэдэг бол амаргүй ажил байсан. Амаргүй, цаашдаа ч амаргүй. Тэгэхээр зэрэг SNOP, TPM, Safety First гэдэг олон төслүүдийг маш амжилттай хэрэгжүүлж байгаа. Даниэл захирал удирдлагатай энэ supply chain-ийн үйлдвэрийн хамт олондоо хэдүүлээ бас нэг харамгүй алга ташлтыг бас хайрлая. Даниэл захирал бас талархлаа илэрхийлье. Зах зээл дээр өрсөлдөөн гэдэг маш чухал. Бид нар сайн маркетингтэй, бид нар сайн брендинг хийж, оновчтой зарлыг гаргаж өгч энэ өрсөлдөөн донд амьд явах хөгжих юм байна. 2018 оны хувьд бол та бидний хувьд бас асар их ажлын он, маркетингийн зүгээс олон шинэ брэндүүд дээр шинжилсэн брэндүүдийг гаргаж байгаа. Дээрээс нь бас Хайнекны тогтолцоог хийж чадаж байгаа. Үнэхээр одоо бас үр дүнтэй энэ ажлуудыг хийсэн Ариуна захиралтай маркетингийн газрынхаа хамт олонд бас дахиад хэдүүлээ алга ташлаа хайрлая. Төлөвлөсөн борлуулалт өнгөрсөн оноос 4% өсгөж өнөөдөр гайхалтай амжилтыг гаргаж байгаа. Мөн борлуулалтынхаа стандартыг өөрчилж Хайнекны энэ EOE PCOS системүүдийг амжилттай нэвтрүүлж байгаа. Манай хамгийн чухал бол газар болох Баяр магна захиралтай борлуулалтын газрын хамт олонд бас баярснаа илэрхийлье. Бид олон нийтэд харилцах алба CA гэж нэрлэж байгаа. CA маань гантиг даргын удирдлаганд өнөөдөр ажиллаж байгаа. Энэ өнгөрсөн онд та бидэнд маш олон зүйлүүдийг бас гаргаж тавьж ирсэн. Товст сэтгүүл, мөн CEO pulse check, за ингээ хамаг Монгол төсөл, төгөлдөр төслүүдийг идэвхжүүлэх, байгууллагын гадаад харилцаа, засгийн газартай харилцах харилцаанууд дээр бас тодорхой хэмжээний өөрчлөлт оруулж байгаа. Гантиг даргатай бас CA-гийн хамт олонд талархлаа илэрхийлье. Бид нар энэ нэгдлийн маш том зорилго бол экспортыгоо хөгжүүлэх, маш том амлалт авсан ийм зорилготой. Энэ зорилго маань биелэлээ олох суур бас сайн тавигдж байгаа гэж үзэж байгаа. Өнөөдөр экспорт хариуцсан захирал, Эрдэнэ жаргал захирал маань мөн энэ борлуулалтыгаа хийхээр зах зээлийн судалгаар бол гадаад томилтоор ажиллаж байгаа. Эрдэнэ жаргал захиралтай экспортынхаа хамт олонд бас ирэх жилүүдэд АПУ компани борлуулалтанд онцгой нөлөө үзүүлж Монгол улсын эдийн засагт бас валютын урсгалыг авчирна гэдэгт итгэж баяр хүргье. Бид нар сүүний зах зээл рүү ороод бас нэлээх хөрөнгө оруулалтыг хийсэн. Өнөөдөр 2018 онд 34% давуу гүйцэтгэлтэйгээр өсөж байгаа. Гайхамшигтай үр дүн үзүүлж байгаа. Ган зураг захиралтай сүүнийхээ хамт олонд бас халуун баярыг хүргэе. Мөн манай сүүнийхэн бол бас их эмоцтой зөв шүглүүлээ. Бас өөрийнхөө эмоцийг бас илэрхийлж байгаад нь бас талархаж байна. Мөн инхвэлэг захирал
би бас тусгайлан баяр хүргэе. Компани ажлын шаардлагаар санхүүгийн захирлаар томилсон байгаа. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд инквилэг захирал маань АПУ Dairy компанийг үүсгэн байгуулж өнөө хүртэлх бас үр дүн болол хийхэд бол онцгой хөв нэмэр оруулсан. Инквилэг захиралдаа бас баяр хүргье. За хүний нөөц хүнгүүгээр бид яаж ажиллах вэ? Тэгэхээр зэрэг бид нар хүнээ хөгжүүлэх, тогтвор суурьшилтай ажиллуулах, нийгмийн асуудлын зөв шийдэх гээд маш чухал ажлууд бол хүний нөөцээр төвлөрч байгаа. Тэр тусмаа групп компани хүний нөөцийг бодлогыг авч явахад бол амаргүй ажил. Бид долгион захирлын түрүүнд хэлсэлчлэн цалингийнхаа суурь системийг тэр чигт нь өөрчлөж цаашдаа өрсөлдөх чадвартай болгож тодорхой хэмжээний ур чадварыг өндрөөр үнэлэхэд бол энэ шин тогтолцоо бол онцгой хөв нэмэр оруулна гэхэд итгэж байгаа. Тийм учраас долгион захиралтай хүний нөөцийн газрын хамт олон бүгдэнд нь бас баяр хүргье. 18 онд стратегийн газар дээр бас нэлээдгүй ажлуудыг хийсэн. Бид нар түүхэнд анх удаа 3 жилийнхээ стратегийг гаргаж 12 сарын 7-нд төлөөдөн удирдах зөвлөлөөрөө батллаа. Мөн АПУ компани цаашдын хөгжилд онцгой хөв нэмэр оруулах ERP төслийг мөн удирдах ажиллаж байгаа. Дандин сүрэн захиралтай стратегийн газрын хамт олон бүгдэнд нь баярснаа илэрхийлээд баяр хүргье. Ингээд өнөөдөр бас манай зүү хараагийн 300 гаруй ажилчид маань эндний төлөөлөл бас хүрэлцэн ирсэн байгаа. Зүү хараагийн үйлдвэр маань урдаан тавьсан зорилт KPI-г бүгдийг ногоон болгож онцгой хэмжээний бас хэмнэлтүүдийг гаргасан амжилттай ажилласан ийм он жил байлаа. Чин тогтог дарагтай зүү хараагийнхаа хамт олон бас нэгдсэн сайхан алгат ажлыг бэлгэлээ. За ингээд эцэст нь санхүүгийн газрынхаа хамт олонд баяр хүргэе. Энэ бол яалтчгүй АПУ компани, АПУ групп олон улсын санхүүгийн байгууллагын өмнө хүлээсэн үүрэг зээлийг жил хагасын өмнө урьдчилан төлсөн ийм амжилтаар энэ оныг бол үдэж байгаа. Өнөөдрийн байдлаар АПУ групп компани банк санхүүгийн байгууллагт нэгж төгрөгийн өргөө байгаа. Энэ бол бидний цаашдын эрүүл хөгжилд бол онцгой хөв нэмэр оруулна гэж бодож байгаа. Тийм учраас санхүүгийн газар маань өнөөдөр бодлогоо өөрчилж, концептон тэр зэгтээ үйлчилж, бизнесийн партнер бидний бизнесийг дэмжигч гэдэг тэр хэлбэрээр ажиллаж эхэлж байгаа. Энэ ажилд нь бас илүү их амжилт гаргах баха гэж найдаж баяр хүргье. Ингээд та бүгдийн энэ их эрч хүч, нойр холгүй ажлын үр дүнд 2018 он маань та бидний зорьсон зорилт амжилттай биелж байна. Өнгөрсөн оноос борлуулалтын орлого маань үлэн хэмжээгээр давж компани цэвэр ашиг 20 орчим хувиар даван биелсэн ийм гайхамшигтай амжилтыг үзүүлсэн он жил байлаа. Энэ бол та бүгдийн маань ажилласан ажлын маш том үр дүн, хамтын ажиллагааны нэг хэлбэрэ гэж бодож байна. Тийм учраас та бүхэндээ энэ компани удирдлах хамт олныг нэг жил зөв ажиллахад нь дэм болж, буруу ажиллахад нь зөвлөгөө өгч явсан төлөөлөл удирдах зөвлөлийн удирдлага гишүүдэд бас та бүгдийнхээ өмнөөс баярлсан таларснаа илэрхийлье. Тэгээд дараад нь бас нэг хүн үлдсэн байгаа. Тэр хүнд бас баяр хүргээд алга тасчихгүй да. За баярлалаа. Бас манайхаа их сайн юу ойлгож байна те. За бид нар за их баярлалаа. Шүгэл мүгэл бол сайхан байна. Ирэх он бол та бидний хувьд их хариуцлагатай он жил болж байгаа. Бидний үзэж байгаагаар улсын маань эдийн засаг, макро орчин тийм таатай биш. Ялангуяа валютын ханшны хэлбэлзэл нэлээ их өөр байхаар, улс төрийн орчин бас өөр байхаар, татварын орчин нэлээ өөрчлөгдөж байгаа юм таагүй жил та бидэн дээр ирж байгаа юм. Гэхдээ бид
2000 хэдэн зуун энэ шижигнсэн сайхан залуучууд хамт олон иймэрхүү зэргийн асуудлыг тоохгүй ажирахгүй даваад гарчих ийм бүрэн боломжтой гэж бодож байгаа. 2019 онд бид бас нэлээдгүй зорилтуудыг тавьж байгаа. За хамгийн гол зорилго бол борлуулалтаа хадгалах, тодорхой сегментийн борлуулалтыг үлэмж хэмжээгээр өсгөх ийм зорилго тавьж байна. Энэ зорилготой хүрэхийн тулд маркетинг болон бүтээгдэхүүн хөгжүүлэлт манай supply chain-ийн өдөр шөнөгүй ажиллаж байгаа гэдэгт итгэж байна. Нөгөө талдаа экспортынхаа борлуулалтыг үлэмж хэмжээгээр нэмэгдүүлэх, үүнд хөрөнгө оруулах онцгой анхаарал хандуулж байгаа. Бид эх онд экспортынхаа борлуулалтыг энэ жилийн дүнгээс 3 дахин өсгөхөөр төлөвлөж байгаа. Энээс ч илүү өсөх болцоо бий гэж бодож байгаа. Энэ дээр бүгдээрээ хамтран ажиллаж бие биенээ дэмжиж явах ийм зайлшгүй шаардлагатай байж байгаа. Дараагийн нэг асуудал бол өртөх хэмнэх cost management-ийг бид нар маш сайн хийх ёстой гэж үзэж байгаа. Мөн процессыг сайжруулах, хүний нөөц дээр тулгуурсан олон ажлуудыг бол их хийх хэрэгтэй. Ялангуяа газар албадын хоорондын хамтын ажиллагааг илүү сайжруулж, шийдвэр гаргалт болон бусад зүйлүүдийг бол түргэтгэх ийм зайлшгүй шаардлага байгаа. Бид эх онд борлуулалтынхаа бие хэмжээг 7%-аар өсгөхөөр борлуулалтынхаа орлогыг 13% өсгөхөөр EBITDA-ийн төвшин 20%-аар өсгөхөөр ийм томоохон зорилттой ажиллаж байгаа. Анх удаа бид нар 12 сарын 7-нд 2019 оныхоо бизнес планыг бол төлөөлөн удирдах зөвлөлөөрөө батлуулсан. Өөрөөр хэлбэл 2019 оны 1 сарын 1-ээс батлагдсан бизнес планаараа яваад явах ийм болцоотой. Бидний зорилго биелэгдэх бүрэн боломжтой гэж бодож байгаа. Энд хүрэлцэн ирсэн та бүгд маань илүү бид хамтран ажиллаж, илүү ажилдаа зөв хандлагатай байж бидний өнөөдрийн зорилго биелнэ гэж бодож байгаа. Ингээд хамтран ажилласан та бүхэн бүгдэд нь баярснаа илэрхийлээд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. 2019 он бидний хувьд 2018 босод он жилүүдчгээ үр дүнтэй байж 2019 оны сүүлээр бид нар энээсээ илүү үр дүн гарч ирсэн тайлангаа тавих хаа гэж итгэж байна. Та бүхэндээ баярснаа илэрхийлээд сайхан баярлалаа хүсье. Баярлалаа. Амжилтын баяр 2019 үргэлжилсээр байна. Ингээд Эрдэнэ нийлэг захирлын хэлсэнчлэн хамтдаа магадгүй энэ танхим бас нэлээд сэрүүхэн байна. Бие биедээ чин сэтгэлээсээ халуун баяр хүргээд дэрэгдээ байгаа хүн бүртээ гар барьж бие биенийгээ халуун тэврэлтээр тэвэрцгээе. Чин сэтгэлээсээ бид нэг гэр бүл, бид нэг зорилготой хамт олон, тийм ээ. Ингээд эрхэмсэг хатагтай ноёдоо, эрхэм хүндэт зочдоо, эрхэмсэг AP-чүүд Амжилтын баяр 2019 нэгдсэн чуулганы үйл ажиллагаа үргэлжилж байна. Та бүхнийг дэлгэцэнд анхаарлан хандуулж амжилт бүтээлээр дүүрэн байгаа APU компанийн хад томрон амжилт бүтээл бүхнийг улам тодруулан харуулсан багахан хэмжээний видеог тадан болгоно хэмээн орж байна.
APU Amjiltiin Баяр ёслол хүндэтгэлийн ажиллагааны хамгийн сэтгэл тогтлуулсан ориглон мөчийг зарлан эхлүүлж угаадан бид туйлын баяртай байна. Амжилтын Баяр 2019 нэгдсэн чуулганы шагнал гардуулах ёслолын ажиллагаа хийхэд бэлэн боллоо. Хамтдаа оны шилдэгүүдэд тодруулж шагналыг нь гардуулцгаая. Төв болон олирон одож буй хуучин 2018 онд Монгол улсын шингэн хүнсний салбарын хөгжлийн төлөө эх орныхон хөгжлийн төлөө үнэтэй хувь нэмэр оруулан ажилласан олон эрхэмүүд шилдэг тэргүүний хүмүүс та бидний дунд сууж байгаа. Эдгээр хүмүүст шагнал гардуулах эрхэм хүндтэй үүргийг гүйцэтгэх хүндэт хүмүүсийг мөн тайзнаа өрөх ёстой. Баярлалаа ингээд оны шилдэг ажилтнуудад шагнал гардуулах хүндэт үүргийг гүйцэтгэх хэмээн та бүхнийхээ өмнө APU компани гүйцэтгэх захирал Цэвэн Жавын эрдэнэ нөлөг таныг дахин хүндтгэлийн тайзнаа урьж байна. Мөн шагнал гардуулах хүндэт үүргийг хамтран гүйцэтгэх хэмээн захиргаа хүний нөөц эрхэлсэн захирал Дөлгөн таныг тайзнаа урьж байна. APU Group компани хамт олны дундаас 2018 оныхон ажил бүтээлийн амжилтаар шалгаран оны шилдэг Амjiltiin хэмээх номинацийн эзнээр тодорч буй эрхмүүдийг зарлан өргөх гэж байна. APU Group компани 2018 оны шилдэг ажилтнаар захиргаа хүний нөөцийн алба, үйлчлэгч Батхүүгийн мөнгөн цэцэг. Мөн захиргаа хүний нөөцийн албаны үйлчлэгч Хишиг Батын ууган заяа. 2018 оны шилдэг ажилтнаар захиргааны алба, үйлчлэгч Жамбо Жансангийн өсөх мандал. Мөн захиргааны албаны үйлчлэгч Дамби Нямын эрдэн чимэг. оны шилдэг ажилтнаар захиргаа хүний нөөцийн алба, үйлчлэгч Батхүүгийн мөнгөн цэцэг. Мөн захиргаа хүний нөөцийн албаны үйлчлэгч Хишиг Батын ууган заяа. Үйлчлэгч Жамбо Жансангийн өсөх мандал. Мөн үйлчлэгч Дамби Нямын эрдэн чимэг. 2018 оны шилдэг ажилтнаар захиргааны алба, угаагч Ловсон Тувааны бат цэцэг. Сүү бэлтгэл хангамжийн алба, жолооч Намдгийн оюун бат. Баяр хүргэе 2018 оны шилдэг ажилтан сүү бэлтгэл хангамжийн алба, жолооч Намдгийн оюун бат. Баяр хүргэцгээе. Оны шилдэгүүд тодорч байна. 2018 оны шилдэг ажилтан шил угаалгын үйлдвэр, машинист дугур жавын ганц сувд. Тайзнаа урьж байна. 2018 оны шилдэг ажилтан агуулгах тээвэр түгээлтийн алба, орон нутгийн тээврийн жолооч Батхүүгийн наран болт. Баяр хүргэе 2018 оны шилдэг ажилтан агуулгах тээвэр түгээлтийн албаны агуулгын тээврийн жолооч Мархагийн борхуу. Баяр хүргэцгээе. 2018 оны шилдэг ажилтан агуулгах тээвэр түгээлтийн алба, орон нутгийн тээврийн жолооч Батхүүгийн наран болт. Баяр хүргэцгээе. Шил угаалгын үйлдвэр, машинист дугур жавын ганц сувд. Баярлалаа. За Дөлгөөн захиралдаа баярлалаа. Шагнал гардуулах ёслолын ажиллагааг хамтран гүйцэтгэсэн танд ажлын өндөр амжилтыг хүсэнгэрье. APU Group компани 2018 оны
шилдэг ажилтнаар Тус компани агуулга тээвэр түгээлтийн албаны түгээлтийн жолооч Доржийн цог бадрах Баяр хүргэе. Доржийн цог бадрах оны шилдэг ажилтнаар тодорч байна. 2018 оны шилдэг ажилтнаар агуулга тээвэр түгээлтийн алба Сэрээт ажигч машины жолооч суурийн цэдэн иш 2018 оны шилдгээр тодорч байгаа ажилтнуудыгаа тайзнаа урьж байна. Та бүхэн нэр дуудахаар тайз руу хурдан гарч ирээрэй. За мөн оны шилдэг ажилтан номинацийн эзнээр өргөмжлөгдөж буй агуулга тээвэр түгээлтийн албаны агуулгын үйлчлэгч Сүхбаатрын Чинбаатар таны хүндэт мөрий 2018 оны шилдэг ажилтнаар агуулга тээвэр түгээлтийн алба агуулгын үйлчлэгч Сүхбаатрын Чинбаатар танд баяр хүргэе. Оны шилдэг ажилтан болж байна. Групп компани. За мөн APU групп компани оны шилдэг ажилтан хэмээн эрхэм хүндэтэй алдрыг хүртэж буй агуулга тээвэр түгээлтийн албаны түгээгч Равжагийн алтан гэрэл таны хүндэт мөрья. Баяр хүргэе. 2018 оны шилдэг ажилтан агуулга тээвэр түгээлтийн алба түгээгч Равжагийн алтан гэрэл 2018 оны шилдэг ажилтан агуулга тээвэр түгээлтийн алба түгээгч Наран цэцгийн Магнэ Баяр. Баяр хүргэе. Агуулга тээвэр түгээлтийн албаны түгээгч Наран цэцгийн Магнэ Баяр. 2018 оны шилдэг ажилтан техник ашиглалтын алба өөрийн зуухны галч Майдэржавын Баатар Жунаа. Техник ашиглалтын албаны өөрийн зуухны галч Майдэржавын Баатар Жунаа. 2018 оны APU группийн оны шилдэг ажилтан. Баяр хүргэе. 2018 оны групп компани оны шилдэг ажилтнаар техник ашиглалтын алба засварчин Бүрвжавын гончиг дорж. Баяр хүргэе танд. Хүндэтглийн тайзнаа урьж байна. Бүрвжавын гончиг дорж. Тус компани техник ашиглалтын албаны засварчин 2018 оны шилдэг ажилтнаар өргөмжлөгдөж байна. Баяр хүргэе. 2018 оны шилдэг ажилтнаар савлгааны алба шугамын ажилчин Цэрэндэржийн Бацэцэг. Баяр хүргэе танд. APU групп компани 2018 оны шилдэг ажилтан савлгааны албаны шугамын ажилтан Цэрэндэржийн Бацэцэг. Баяр хүргэе. Баярлалын хүү оны шилдэг ажилтнаар агуулга тээвэр түгээлтийн алба түгээлтийн жолооч Доржийн цог бадрах агуулга тээвэр түгээлтийн алба Сэрээт ажигч машины жолооч суурийн цэдэн иш агуулга тээвэр түгээлтийн алба агуулгын үйлчлэгч Сүхбаатрын Чинбаатар агуулга тээвэр түгээлтийн алба түгээгч Равжагийн алтан гэрэл агуулга тээвэр түгээлтийн алба түгээгч Наран цэцгийн Магнэ Баяр техник ашиглалт өөрийн зуухны галч Майдэржавын Баатар Жунаа техник ашиглалтын алба засварчин Бүрвжавын гончиг дорж савлгааны алба шугамын ажилчин Цэрэндэржийн Бацэцэг нарын хүү 2018 оны шилдэг ажилтнаар тодорч байна. Баяр хүргэцгээе. Шинэ 2019 онд та бүхний маань нөхөө ориглон амжилт бас давтагдж дараагийн олон амжилтуудыг бүтээх болтугай гэж ерөөй. За оны шилдэгээр өргөмжлөгдсөн агуулга тээвэр түгээлтийн албаны агуулгын тээврийн жолооч Мархагийн Борхуу мөн агуулга тээвэр түгээлтийн албаны орон нутгийн тээврийн жолооч Батхойгийн Наран болд. Тайзнаа урьж байна. APU групп компани 2018 оны шилдэгүүд тодорч шагнал гардан авч байна.
шагналыг гардуулах үйл ажиллагаанд хамтран оролцсон стратеги хэрэгэлсэн захирал ноён Данилын сүрэн танд баярлалаа. Таны хүндэтгэлийн судалдаан морилно хэмээн орж байна. Шагнал гардуулах ёслолын ажиллагаа үргэлжилж байна. Ингээд APU компани 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгчийг тодруулахад бэлэн болж байна. Хамтран шагнал гардуулах хүндэтгэл үргийг гүйцэтгэх хэмээн борлуулалт эрхэлсэн захирал галс юмягийн Баяр магнатоныг тайснаа дахин өрж байна. 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгчөөр борлуулалтын алба худалдааны төлөөлөгч бүрөвдөржийн даваа сүрэн APU Group компани оны шилдэг худалдааны төлөөлөгч борлуулалтын албаны худалдааны төлөөлөгч бүрөвдөржийн даваа сүрэн Баяр хүргэе. 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгч борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Батбаатарын Жавцсан дулам оны шилдэг худалдааны төлөөлөгч Батбаатарын Жавцсан дулам Баяр хүргэе. 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгч хотын борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Цогт гэрлийн Дорж готов. Цогт гэрлийн Дорж готов хотын борлуулалтын албаны худалдааны төлөөлөгч 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгч орон нутгийн борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Баян хонгор аймаг дахь худалдааны төлөөлөгч Самбуугийн оюун гэрэл Баяр хүргэе. Орон нутгийн борлуулалтын албаны Баян хонгор аймаг дахь худалдааны төлөөлөгч Самбуугийн оюун гэрэл орон нутгийн борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Дархан уул аймаг дахь худалдааны төлөөлөгч Айла хүүгийн Наранхүү Баяр хүргэе. 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгчдөөр тодорч байна. Баяр хүргэцгээе. Орон нутгийн борлуулалтын албаны Дархан уул аймаг дахь худалдааны төлөөлөгч Айла хүүгийн Наранхүү оны шилдэг худалдааны төлөөлөгч Баяр хүргэе. APU Group компани маань бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчийн гар дээр цаг алдалгүй шуурхай за бараг үйлдвэрийн дамжлагаас нь халуунаар нь хүргэх энэ эрхэм үргийг гүйцэтгэдэг худалдааны төлөөлөгчдөн ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Шинэ 2019 он та бүхний бас амжилтын он байх болтугай. Баяр хүргэцгээе. 2018 оны шилдэг худалдааны төлөөлөгчд тодорчин хөө шагналаа гардан авч байна. Оны шилдэг худалдааны төлөөлөгчдөд шагнал гардуулах хүндэтгэл үргийг гүйцэтгсэн борлуулалт эрхэлсэн захирал Баяр магнатанд баярлалаа. Хүндтгэлийн судалдаас авахыг урьж байна. Шагнал гардуулах ёслолын ажиллагаа үргэлжилж байна. Одоо APU Group компани 2018 оны шилдэг ажилтан номинацийн эзэдийг зарлан өргөмжилж өргөх гэж байна. Ингээд тайзнаа хамтран шагнал гардуулах үргийг гүйцэтгэх хэмээн үйлдвэрлэл үйл ажиллагаа эрхэлсэн захирал Хоутек Пэм таныг дахин хүндэтгэлийн тайзнаа урьж байна. Манай APU-чүүдийн маань нэрлэл занснаар Даниэл захирлыг энэ эрхэм хүндэтгэлийн үргийг гүйцэтгэлсэн үү хэмээн урьж байна. Ингээд APU Group компани 2018 оны шилдэг ажилтнаар маркетингийн газар дизайнер ган тулгын энх тулга Баяр хүргэе. Group компани маркетингийн газрын дизайнер ган тулгын энх тулга оны шилдэг ажилтан 2018 оны шилдэг ажилтнаар сүүний үйлдвэр CP оператор Амгалангийн Ням дулам APU Group компани сүүний үйлдвэрийн CIP оператор Амгалан овогт Ням дулам 2018 оны шилдэг ажилтан арх үйлдвэрлэлийн үр тариа боловсруулах оператор Жинхуарын Мегмордорж архины үйлдвэрлэлийн үр тариа боловсруулах оператор
оны шилдэг ажилтнаар өргөмжлөгдөж байна. 2018 оны шилдэг ажилтан чанарын удирдлага хяналтын албаны чанарын шинжээч баасан жаргалын бямбас сүрэн баяр хүргэе. Таны үндэслэлийн дайснаа урьж байна. За мөн оны шилдэгээр тодруулан өргөмжлөгдөж буй санхүүгийн бүртгэлийн албаны бүртгэл тайлглалын ягтлан бодогч Бямбажавын баасан баяр хүргэе. 2018 оны шилдэг ажилтан чанарын удирдлага хяналтын албаны чанарын шинжээч баасан жаргалын бямбас сүрэн Оны шилдэгүүдийг тодруулан өргөмжлөх ёслолын ажиллагаа үргэлжилж байна. APU Group компани оны шилдэг ажилтнаар өргөмжлөгдөж буй архины үйлдвэрийн техникч Эрдэнэбатын Эрболд 2018 оны шилдэг ажилтан архины үйлдвэрийн савлалтын оператор Шарын Сандаг дөрж 2018 оны шилдэг ажилтан спиртийн үйлдвэр нэрлэгийн хэсгийн ахлах жигж сүрэнгийн тунгалаг баяр хүргэцгээе. APU Group компани 2018 оны шилдэгүүд инхүү тодорч шагнада гардан авч байна. За мөн оны шилдэгээр өргөмжлөгдөж буй APU Group компани Улаанбаатар спиртийн үйлдвэрийн чанагч Бамбатрын наран чимэг баяр хүргэе. 2018 оны шилдэг ажилтан Улаанбаатар спиртийн үйлдвэр чанагч Ганбаатрын наран чимэг 2018 оны шилдэг ажилтнаар шар айргийн үйлдвэр эсгэлтийн хэсгийн ахлах чойжс сүрэнгийн насан дулам таныг оны шилдгээр тодруулжээ. Баяр хүргэе. Хүндэтгэлийн тайзнаа урьж байна. Шар айргийн үйлдвэрийн эсгэлтийн хэсгийн ахлах чойжл сүрэн овогтой нансал дулам баяр хүргэе. Баярмын 18 оны группийн шилдэг ажилтан маркетингийн газрын дизайнер ган тулгын энх тулга сүүний үйлдвэрийн CIP оператор амгалангийн ям дулам арх үйлдвэрлэлийн үр тариа боловсруулах оператор Жинхуарын мягмар дорж санхүүгийн бүртгэлийн албаны бүртгэл тайлглалын ягтлан бодогч Бямбажавын баасан чанарын удирдлага хяналтын албаны чанарын шинжээч баасан жаргалын Бямбүсрэн архины үйлдвэрийн техникч Эрдэнэбатын Эрболд мөн архины үйлдвэрийн савлалтын оператор Шарын Сандаг дорж спиртийн үйлдвэрийн нэрлэгийн хэсгийн ахлах жигж сүрэнгийн тунгалаг Улаанбаатар спиртийн үйлдвэрийн чанагч Ганбаатрын наран чимэг шар айргийн үйлдвэрийн эсгэлтийн хэсгийн ахлах чойжл сүрэнгийн нансал дулам шилдэгүүдэн баяр хүргэе. Баярлалаа ингээд 2018 оны шилдэг ажилтнаар шар айргийн үйлдвэр техникч Бигзийн Батзөрөг мөн шар айргийн үйлдвэрийн эсгэлтийн оператор Эрдэн чулууны энх чимэг
Усундааны үйлдвэр техникч төмөр бүрвийн даваа дашлан. Мөн усундааны үйлдвэрийн савлалтын хэсгийн ахлах Бадамрайгийн энх жаргал. Шид угаалгын үйлдвэр хэсгийн ахлах Хүрэлбаатрын энх зул. оны шилдэг ажилтнаар шар айргийн үйлдвэр техникч Бигзийн Бацориг, шар айргийн үйлдвэр эсгэлтийн оператор Эрдэнэ чулууны энх чимэг, усундааны үйлдвэр техникч төмөр бүрвийн даваа дашлан, усундааны үйлдвэр савлалтын хэсгийн ахлах Бадамрайн энх жаргал. За шагнал гардан авч байгаа зочдыг тайз руу яаралтай гаргаад агаарай. За дараагийн шагнал гардан авахар хүлээж байгаа шагналын эзнийг тайзнаа урьж байна. Баярлалаа. 2018 оны шилдэг ажилтнаар шид угаалгын үйлдвэр хэсгийн ахлах Хүрэлбаатрын энх зул. Баяр хүргэе. Мөн оны шилдэг ажилтнаар шалгарч буй техник ашиглалтын албаны автоматикийн техникч Хэрвшээгийн төр баяжих. 2018 оны шилдэг ажилтнаар техник ашиглалтын алба Аргон гагнуурчин Дуламхандын Батсайхан. Баяр хүргэе. Техник ашиглалтын алба автоматикийн техникч Хэрвшээгийн төр баяжих. Аргон гагнуурчин Дуламхандын Батсайхан. 2018 оны шилдэг ажилтнаар чанарын удирдлага хяналтын албаны хиймч Дэмбэрлийн Гааждмаа. Арихны үйлдвэрийн засварын инженер Мандахын Лавг Сүрэн. Техник ашиглалтын албаны ашиглалтын инженер Цэрэн Долгорын Батсүх нарын хүү 2018 оны шилдэгээр нэрлэгдэж байна. Баяр хүргэе. Чанарын удирдлага хяналтын албаны хиймч Дэмбэрлийн Гааждмаа. Арихны үйлдвэрийн засварын инженер Мандахын Лавг Сүрэн. Техник ашиглалтын албаны ашиглалтын инженер Цэрэн Долгорын Батсүх. За дараагийн шагнал гардан авах гэж байгаа ажилтан маань тайзнаа гарч ирэхийг хүсье. За дараагийн ажилтныг тайз руу явуулаарай. За дараагийн шагнал авах гэж байгаа гэгч маань тайз руу нааша явж байгаарай. Баяр хүргэе. За баярлалаа. Шагнал гардуулах үйл ажиллагаанд хамтран оролцсон ган зориг захирлыг хүндэтгэлийн судалдаа суухыг урьж байна. Танд баярлалаа. Одоо шагнал гардуулах хүндтэй үргийг гүйцэтгэх нүх хэмээн Спирт Балбарам хувьсат компани үйл ажиллагаа эрхэлсэн захирал чин тогтох таныг тайзнаа урьж байна. 2018 оны шилдэгүүд тодорсоор байна. АПУ Group компани 2018 оны
шилдэг ажилтан номинацийн эзэн агуулга тээвэр түгээлтийн албаны агуулгын яруу Баатрын мөнгөн чимэг 2018 оны шилдэг ажилтан агуулга тээвэр түгээлтийн алба агуулгын нэрв Бадамын зол жаргал баяр хүргэе. Улаанбаатар спиртийн үйлдвэрийн технологич Нармандахын жаргалма 2018 оны шилдэг ажилтан спиртийн үйлдвэрийн автоматикийн инженер Далай Баярын наран жаргал агуулга тээвэр түгээлтийн алба агуулгын яруу Баатрын мөнгөн чимэг мөн албаны агуулгын яруу Бадамын зол жаргал Улаанбаатар спиртийн үйлдвэрийн технологич Нармандахын жаргалма спиртийн үйлдвэрийн автоматикийн инженер Далай Баярын наран жаргал 2018 оны шилдэг ажилтан борлуулалтын алба техникч Жамин сүрэнгийн бат сайхан 2018 оны шилдэг ажилтан хотын борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Алтан гэрлийн ган тулга 2018 оны шилдэг ажилтан худалдан авалтын алба худалдан авалт хариуцсан ажилтан гонгор жавын төмөн дэлгэр 2018 оны шилдэг ажилтан борлуулалтын стратеги төлөвлөлтийн алба мэдээ тайлангийн ажилтан Хос Баярын чансал дулам баяр хүргэе. 2018 оны шилдэг ажилтан орон нутгийн борлуулалтын алба худалдааны маркетингийн ажилтан Хишиг жаргалын мөнгөн оргил баяр хүргэцгээе. Оны шилдэгүүд тодорч байна. APU Group компани 2018 оны шилдэгүүд тодорсоор байна. Баяр хүргэе. 2018 оны шилдэгүүд агуулгын нэрв Баатрын мөнгөн чимэг, агуулгын нэрв Бадамын зол жаргал, Улаанбаатар спиртийн үйлдвэр технологич Нармандахын жаргалма, спиртийн үйлдвэр автоматикийн инженер Далай Баярын наран жаргал, борлуулалтын алба техникч Жамин сүрэнгийн бат сайхан, хотын борлуулалтын алба худалдааны төлөөлөгч Алтан гэрлийн ган тулга, худалдан авалтын алба худалдан авалт хариуцсан ажилтан гонгор жавын төмөн дэлгэр, борлуулалтын стратеги төлөвлөлтийн алба мэдээ тайлангийн ажилтан Хос Баярын чансал дулам, орон нутгийн борлуулалтын алба худалдааны маркетингийн ажилтан Хишиг жаргалын мөнгөн оргил. За, оны шилдэг ажилтан шагналаа гардан авч байхад дараагийн шагнал гардан авах гэж байгаа эрхмийг тайзруу нааш нь явуулаарай. За, ийхүү борлуулалтын стратеги төлөвлөлтийн алба мэдээ тайлангийн ажилтан Хос Баярын чансал дулам, орон нутгийн борлуулалтын алба худалдааны маркетингийн ажилтан Хишиг жаргалын мөнгөн оргил нар ийхүү оны шилдгээр тодорч шагналаа гардан авч байна. Баярлалаа. Шагнал гардуулах ажиллагаанд хамтран оролцсон чин тогтох захирлыг хүндэтгэлийн судалдаа суухыг урьж байна. APU Group компани 2018 оны шилдэг менежерүүд тодорхойд бэлэн болжээ. Оны шилдэг менежерээр шар айргийн үйлдвэр технологич Азийн мөнх гэрэл 2018 оны шилдэг менежерээр лаборатори менежер Сандгийн Отхон Туя 2018 оны шилдэг менежерээр чанарын удирдлага хяналтын алба чанарын баталгаа ажилд хариуцсан менежер Дашцэвгийн Чимэгэ
2018 оны шилдэг менежерээр санхүү стратеги төлөвлөлтийн алба, санхүүгийн удирдлага хяналт хариуцсан менежер Цэдэн Балын насан жаргал. оны шилдэг менежерээр санхүүгийн газар мэдээллийн технологийн алба, системийн ахлах ажилтан Дамдан базрын мөнх заяа оны шилдгээр тодорсон байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Оны шилдэг менежер номинацийн эзэдийг үргэлжлүүлэн зарлан өрье. Санхүүгийн газар бүртгэл тайлагналын албаны ерөнхий нэгтлэн бодогч Рэнцэн доржийн содном даржаа. Баяр хүргэе. Оны шилдэг ажилтнаар санхүүгийн газар бүртгэл тайлагналын алба, ахлах нэгтлэн бодогч Лувсан намын хандармаа. Оны шилдэг менежер Лувсан намын хандармаа. Санхүүгийн газрын бүртгэл тайлагналын албаны ахлах нэгтлэн бодогч. Баяр хүргэе. Заман APU Group компани оны шилдэг менежер өргөмжлийн эзнэр тодорч буй агуулгын албаны агуулгын ахлах ажилтан Гангалмаагийн Баяр магнаа. Гангалмаагийн Баяр магнаа. Агуулгын алба, агуулгын ахлах ажилтан Баяр хүргэе. Мөн оны шилдэг менежер хэмээх эрхэм хүндтэй алдрыг хүртэж буй агуулга тээвэр түгээлтийн албаны түгээлтийн ахлах ажилтан Дашторжийн ариун болд. Дашторжийн ариун болд. Агуулга тээвэр түгээлтийн албаны түгээлтийн ахлах ажилтан Баяр хүргэе. APU Group компани 2018 оны шилдэг менежер борлуулалтын алба, борлуулалтын ахлах ажилтан Бэгзжавын Амарбат. Борлуулалтын албаны борлуулалтын ахлах ажилтан Бэгзжавын Амарбат. Оны шилдэг менежер Баяр хүргэе. 2018 оны шилдэг менежер хотын борлуулалтын алба, борлуулалтын аудит хариуцсан ахлах ажилтан Оюун Чимэгийн Ган Туяа. Оюун Чимэгийн Ган Туяа. Хотын борлуулалтын албаны борлуулалтын аудит хариуцсан ахлах ажилтан Баяр хүргэе. 2018 оны шилдэг менежерээр хуулийн алба, хуулийн зөвлөх Батамгалангийн Үүлэн Сондор. 2018 оны шилдэг менежер Батамгалангийн Үүлэн Сондор. Хуулийн албаны хуулийн зөвлөх Баяр хүргэе. 2018 оны шилдэг менежерээр захиргаа хүний нөөцийн алба, хүний нөөцийн менежер Даваг Доржийн Тамир. Захиргаа хүний нөөцийн албаны хүний нөөцийн менежер Даваг Доржийн Тамир.
2018 оны шилдэг менежерээр байгууллагын харилцааны газар байгууллагын харилцааны менежер Батөчрийн Бэгзэсүрэн Байгууллагын харилцааны газрын байгууллагын харилцааны менежер Батөчрийн Бэгзэсүрэн баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Энэхүү APU Group компани 2018 оны шилдэг менежерүүд энэхүү тодорч шагнад гардан авч байна. Менежерүүдэд шагнад гардуулах үйл ажиллагаанд хамтран оролцсон төслийн удирдагч Гантиг танд баярлалаа. Хүндэтгэлийн судалдаа суухыг урьж байна. Одоо хамтран шагнад гардуулах хэмээн та бүхний өмнө маркетинг эрхэлсэн захирал Ариуна таныг тайзнаа урьж байна. Одоо APU Group компани оны шилдэг манлайлагч номинацийн эзэдийг тодруулан өргөмжлөх гэж байна. Ингээд APU Group компани 2018 оны шилдэг манлайлагч борлуулалтын албаны дарга Вандангийн Чимбатар. Оны шилдэг манлайлагч борлуулалтын албаны дарга Вандангийн Чимбатар баяр хүргэе. Баяр хүргэцгээе. APU Group компани 2018 оны шилдэг манлайлагчаар борлуулалтын албаны дарга Отхон Баярын Галбадрах. APU Group компани оны шилдэг манлайлагч борлуулалтын албаны дарга Отхон Баярын Галбадрах. Баяр хүргэцгээе. APU Group компани 2018 оны шилдэг манлайлагч тодорч байна. Баяр хүргэцгээе. 2018 оны шилдэг манлайлагчаар санхүүгийн газар санхүүгийн удирдлага хяналт хариуцсан дарга Ганбаатрын Ануудар. Баяр хүргэе. Ганбаатрын Ануудар санхүүгийн газрын санхүүгийн удирдлага хяналт хариуцсан дарга баяр хүргэе. Баярлалаа эрхэм сэтгэгтэй ноёдоо эрхэм хүндэт APU-чүүдээ. Бид хамтдаа 2019 оны шилдэгүүдэд тодорч Амжилтын баяраа нэгдсэн чуулгана хамтдаа зохион байгуулж байна. Ингээд та бүхнийхээ өмнө шагнад гардуулах хүндтэй үргийг гүйцэтгэх хэмээн APU Group-ийн компани төлөөлөл өдөр тус зөвлөлийн дарга Шунхлай Group-ийн ерөнхийлөгч бүрийн Батсайхан таныг тайзнаа дахин урьж байна. 2018 он APU Group компани хувьд Монгол улсын шингэн хөлсийн салбарын хөгжлийн төлөө олон шин төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн олон амжилт бүтээлийг бүтээн зохицуулсан ийм сайхан он байсан. Одоо APU Group компани 2018 онд хэрэгжүүлсэн хамгийн амжилттай хэрэгжүүлсэн төслийн шагналыг гардуулах гэж байна. За шилдэг төслийг Батсайхан захирал танилцуулах уу? хамт олныгоо хийж байгаа үйл ажиллагаагаараа манлайлсан компани хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж шин шийдэл санаачлага бүхий төслийг боловсруулан амжилттай хэрэгжүүлж шилдэг төслөөр шалгарсан тул мөнгөн шагналаар шагнаж энэхүү батламжийг дурсгав. Борлуулалт ба үйл ажиллагааны төлөвлөлтийн төслийн баг баяр хүргэе. Төслийн удирдагч
борлуулалт үйл ажиллагааны төлөвлөлтийн менежер хадагтай энх гэрэл дэмжлэг үзүүлэгч агуулга тээвэр түгээлтийн албаны дарга Бахад хан зөвлөгч үйлдвэрлэл үйл ажиллагаа стратеги төлөвлөлтийн албаны ажилтан Цэцэгмаа мөн төслийн багийн гишүүдийг бүрэн бүрэлдэхүүнээр нь өрх учиртай төлөвлөлтийн менежер Отхон Даяа борлуулалт стратеги төлөвлөлтийн албаны дарга Батбаясгалан худалдан авалтын албаны дарга Мөнхтөр төлөвлөлтийн ажилтан Дэлгэрмаа төлөвлөлтийн ажилтан Цэма төлөвлөлтийн менежер Батхүрл төлөвлөлтийн ажилтан Бидриян төлөвлөлтийн ажилтан Отгонбат агуулгын төлөвлөлтийн ажилтан Энх Цэцэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн албаны дарга Дүүлэм бизнес аналист Од Баяр үйлдвэрлэл үйл ажиллагаа хариуцсан бизнес аналист Дөлгөн үйлдвэрлэл үйл ажиллагаа хариуцсан бизнес гэ Баярмаа төлөвлөлтийн ажилтан Жавзан Долгор борлуулалтын төлөвлөлтийн шинжээч Энх Бат нарын эрхмүүдийг хүндэтгэн өрье. Баяр хүргэцгээе инхүү борлуулалт ба үйл ажиллагаа төлөвлөлтийн төсөл инхүү оны шилдгээр тодорч байна. Баяр хүргэе та бүхэнд амжилт хүсье. Баяр хүргэцгээе оны шилдэг борлуулалт ба үйл ажиллагаа төлөвлөлтийн төсөл. Төслийн удирдагч борлуулалт үйл ажиллагаа төлөвлөлтийн менежер Энх гэрэл. Эрхэмсэг хадагтай ноёдоо, эрхэм хүндэт зочдоо, эрхэм хүндэт APU компани нийт ажилтан албан хаагчдаа 2018 оны шилдэгүүдэд тодруулж шагналыг хамтдаа гардууллаа. Ингээд та бүхнийхээ өмнө Амжилтын баяр 2019-ийн тайзнаа Чингис хаан хамтлагийн анхлагч Монгол улсын гавьяач жүжигчин жаргал сайхныг хамтдаа өгтөн авсгая. Одоо ихшиглэх энэ дуу бол 90 гаруй жилийн түүхтэй APU Group компани 90 жилийн ойгоор анхлан дуурсан манай APU Group-ийн хамт олны сэтгэлийн сүлдэн дуулал болсон хамтдан хэмээх аялгау ихшиглэх гэж байна. За баярлалаа. Энэ хооронд бас бяцхан юу байна. Энэ Амжилтын баяр зориулаад би дахин нэгэн шин дуу одоо та бүхэнд гэхдээ хуучин дуу да шин бичлэгээр та бүхэнд дуулан дараа нь хамтдаа бүгдээрээ хамтдаа дуугаад уулзцаанаа. Үүр цайлгсан үнсэд баярлалаа. Хэнэрийг цонсухтаа ат жаргалын хаврыг авчирсан анхны тэр үнсэлдээ биргэн сандаа аль бүгдээрээ авэжин дүмүсээ айдэн хацар дээр чээ Bichurhengui unsiyomo Avechin tumunse
татарсан өнгөрсөн борооны солонгосайхан харимэн үрийг цайдагсан хадохан тэр үнсэд ариухан Забудрей! Авечи думунсен Айдымын хацыр дерчен Биян худа Бишурхингви унсы йомо Авечи думунсен Айдымын хацыр дерчен Биян худа Бишурхингви Амжилт бүтэлийн эзэн та бүхэн нэрүүдийг аз жаргал сайн сайхан мөнгөнийг өсгөж байна. Тэгшин газрын зөт хүн хөрсөн дээр чиний хэнэрийг зорон сухтаа ат жаргалын хаврыг амчилсан анхны тэр үнсэлтэй бэргэн сандаа алин дээгүр байна уу авэжи думунсен айдэмэн хацар дэрчэн би анхудаа Бишурхингви унсиёмо Авэжи думунсен Айдэмэн хацар дэрчэн би анхудаа Бишурхингви унсиёмо Унсиёмо бүгдээрээ босцгоё хамтдаа дуулъя. Босъё. Нэгэн ядарсан ба. Нэгэн чилсэн байх. Бүгдээрээ босцгоё. Хамтдаа. Амжилтын хамтдаа. Хүний энийхэн амьдрал ганцаардын зовлон гэж байдгийг мартаарай сэтгэлээ нэрцэн дуулж итгэлээ харамгүй зориулж сэргүй үнэн хайр бусдад бэлгээе хамтдан Баяр бүхэн хизээч мартагдашгүй билээ хамтдан бүтээсэн бүхэн дахин давтагдашгүй хамтдан эзэлсэн баяр бүхэн хизээч мартагдашгүй билээ хамтдан бүтээсэн бүхэн дахин давтагдашгүй Дандаа жаргах мэд хүний энэхэн орчлоо Судан хацаач дутаж болдгийг санаарай Юрон буйнан өргөцсөн Бүдэн гаран атгалцсан Юр бусын хайрыг бусдад бэлгээе Хамтдан эзэлсэн баяр бүхэн хизээч мартагдашгүй билээ хамтдан бүтээсэн бүхэн дахин давтагдашгүй хамтдан эзэлсэн баяр бүхэн
хизээч мартагдашгүй билээ хамтдаа бүтээсэн бүхэн дахин давтагдашгүй Монгол их орон та бүдгээр багтж байгаа. Та бүгдийн Монгол улсын хөгжил дэвшилд орж байгаа хувь нэмэр ямархан их гэдгийг та бүхэн мэдж байгаа хаа. Та бүхэндээ баярлалаа. Хамтдаа нэгдсэн баяр бүхэн хизээч мартагдашгүй бидээ хамтдаа бүтээсэн бүхэн давтагдашгүй хамтдаа нэгдсэн баяр бүхэн хизээч мартагдашгүй бидээ